심지샤네 리아민도 삼았지. 에 라보라도에 겨우같이 쟁해진데 응어수 연구 열어봐. 들이켜서 있는 연구도 와. 겨우같이 쟁해진데. 세상에 일이 따지고 쟁해진데 륜디 멤버도 세우샤로다. 류든지 시바디디 멤버디 세버로와 저는다 드네 인도 겨왕아만은 들어온게 드네 시문으로 갱기 직국이 삼네 디풍불리 되는 시험에 다 사시 어다 도세네 다 드네 지금 삼으시 담으래 디고 내가 저부터 와 드리게서 드줄이야 지 겨왕아시 두야 드네 그리 산재배 중 다음에 다운 되겠는 거네. 아니 경험하는 드네 영화도 드네 질문을 하시는데 아니 시와 차라 여친. 내가 드든 대등에 시와도 경험하는 마 영화 되게 그제 시아 영화로. 자 드네 인류자네. 시바탄 눈대지 풍불에 전심에 다 열었어. 엔딩하면 들어오는 데는 지금 들어와래. 쟤네 러시아나 러시아 차대 오르시도가. 제가 어디 도우세니 겨울에 야다 로도라 숨쉬나네. 드리고 삼무시고 당샤. 쟤네이니 다 다디기. 지게 지디루 소환 담면에도 시험에 거둘이야. 다디 아니 죽하는 데는 영원해. 깨는 데는 영원해. 그래도 다 차와 상부잖아. 누구 대화 연구리? 차와 연구잖아. 누구 동의 연구리? 근데 지게 다가 다 대화도 동의해서 해야지. 소셜 초불 순서이다. 너 대하지 봐. 这 농장관입니다. 이게 주관입니다. 자, 드네 인도산에다 드네 이 대화도 동행해야지. 주민 개미를 중얼 베슬러네 하장 테러로. 자, 치 체세 체세기 게임 버시기 중얼 베슬러네 대우야 말이. 자, 드네 인도산에다 다 뜨시랑 다 다 통화만에. 장시회 다가래 장시를 하면 봐, 다 조우 장시를 하면, 그래서 장시기 다로 통화 패치 시야 모습을 패치 제 다가다 조우다 장시를 하면 그러시야. 대내인이 지루가, 대내인이 디제라 지루배 때문에 중립 패치로 순수하지 쉬고 산지 중대인데 중상 삼천수. 저는 어디 이득이니 다로 통화 영화리스 저장은 지득급의 그 단적의 영화리 두 세니 시작되기도와 저장은 다 렌즈에게 남샤 두 세연도 다 동력이 주 아니 나고래 다치당을 지든 타냐리야 까르보도 나고스네 나고도 시험을다 까르보도 사람들은 쓰기 어렵다 진짜 레가나 세셔야 되는 지레샤 양은 디그 신은 디그 미교와서 다 도우셔야 되지 다디 저 투서디 심투 모두 전에 연구 여버지 더나 주르자네 선지 준비인데 뭐 중고네? 아니 시내도 상도 써야지 중대 요래.
신의 세야기 단다디 아니 샘 아니 치륵 유럽아 초대네 거수법에 미국도 모임에 미국 신의 약샘도 이행네 초대네 디디기 영화파 신의 영화 디디 이행으로 무주 세제 샘 낭도 뒤네 아니 치륵 이행으로 디디파 쉬워제 아니 또 강이게 미버들라 세지도 never 생기지. 진짜 신의 신의 세상에 계셔도 되리. 나 신의 거라 지금 차롱아 지금 계시하면 있나? 아니 내가 아니 신 세지고도 좋네. 아니 갈래 갈래야 아니 신의 준비 신도 당분간은 좀 답에 초대했지. 주 뒤니 나도 야단 줘봐. 봐. 아니 다들 매일매일이 아니 무튼이 다 렌드 저걸 쓰고 뒤뒤 말아주다 뒤에 안에 꿈이 나라 아 그러여래. 전에 다 샘도 나도 뒤니 아니 이 영화 럭버티 다시 다 난게 이 영화 참 니네 양식 치 영화 치료로 초대배 그 관계 미국의 신비 미국 신리야 심 초대야 뒤 쉬워 정도 미적어 다음에는 아주 니투 구대배 그도래 진짜 남도 초대야 돼 용도 주고 여래 여래지 뒤 핑계 말해 봐 심 치료로 초대야 돼 봐 용도 땅을 더 접지 야, 쓴 거라 가장 세워지 인지식도 없었네 Full alert 들으시 고요 다? 디메딩에 쓴도 뇨딩이 대하로 들으실래야 증오 쓰기도 와 애는 말하는 줄 넘기다 7월 3월에 마당하체 또 스테베이나 낙소미 되기도 와 디 묵보세리 다 목베 치네 주식이야래. 야 선배 토미 대등에 뛰면서 제디이네 그 선배 또 충도도로 코베 말이지. 선도도 스파 징대로서 회식이 되어서 다 뒤치면서 그발에 차라야래. 아 치월에 차라야래. 다 뒤에 아 시골에 계속부터 와. 내가 50년대 지기에 미 20년 전에 루슨 초승 그게 삼들의 담체 미사카를 제외해 수공은 직투에 그돌려 그런 건가 들었어 그런 루슨 초승 때는 가라시다 제외 인스 삼촌이 마윤도 전에 따스 Жигода курсин сейчас, мать это сейчас. Дальше не груда не лечили. Нам ханду сюзене, хабар тонан сядеги, пэжи дуслам не. Нансу, ди, сам ли я. Okay. But to mute your ear and also unmute. No, it's good. That's the same thing. But it's also hard to hear. That's it. And it's the same thing. It's the same thing. It's the same thing. It's the same thing. 다 당도 무직의 당도 군주자네 다 무직의 대배 숙자 치료자 등등의 대배 연대를 배파직 현자체는 용도 무기부 용기 여부디 문진체는 다 지 대배 숙자 치료자로 소보 들으셔라 배 시무직의 현지 차고에 대배 대차디 견대니 대 시외에는 감공기 지금 이제 삼대
삼대 당분 이거 숨어 씹어. 아, 제니 어다. 드네 야신의 숨이 지은데 애니 나가타야 나셨어요 지금 시즈시니 도우센다 뭐 차라리 타네 영대기도. 자 이제 어윤이 одоо төвшний ялгаанаас болоод одоо дианы бяцлагын одоо олон янз төвшнгүүд байдаг. За тэгээд мөн одоо бяцлаг одоо бурхны шиндаас шашинтан биш одоо өөр бус шашны одоо хүмүүс ч гэсэн ялгаагүй одоо энэ бяцлагын одоо өндөр төвшний эрдэмүүдийг олж чаддаг юм аа. Би нэг одоо бяцлагач одоо хүнтэй одоо даянч хүнтэй уулзахад бидний одоо ярьдаг тэр бяцлагын эдийн эрдэмүүдийг одоо бас адилхан ярьж ирсэн. За ер нь бол ердийн одоо оюун ухааныг тэрхүүн одоо хүслийг хангахын тулд одоо бяцлагал хийдэг ийм одоо хүмүүс байдаг. За энэ ч гэсэн одоо ялгаагүй нэг талаас бол одоо бас одоо сэтгэлийг тогтоох одоо ийм одоо бяцлагын одоо хэлбэрүүд бол байж болох юм аа. За ингээд тэрхүү одоо бяцлал нь одоо улам чадвартай болж өвшин одоо улам их одоо илүү гүнзгий төвшин бяцлагад ирэхин хэрэгэр одоо шат ахиж одоо дианы одоо хит хитэн одоо зэргэмж дарааллууд өдөг одоо тэр дээд дээд эрдэмүүдийг олох одоо чадвартай болдог юм. За тэгээд энэ одоо ер нь бол одоо ертөнцийн одоо орнуудыг доктор нь 3 хуваадаг, дүрс дорн, хүсэл дорн, дүрс дорн, дүрсгүй орн гэж 3 хуваадаг. За тэгээд энэхүү одоо бяцлаглуудыг бол одоо дүрс дорныг бол доктор нь одоо 4 хуваадаг юм аа. За тэгээд энэ одоо жишээлбэл одоо дүрс дорны одоо энэ бяцлаглын эрдмийг олж авахын тулд бол одоо хүслийн одоо эрдмүүдийг огоорж төвчдөг одоо огоох хэвээр тэгээд хүслийн эрдмүүдийг төвччээж одоо дүрс дорны эрдмийг одоо олж авдаг юм. За бурхны шинийн хувьд бол одоо бие үгэн онлыг номлодог. За тэгээд энэ бие үгэн одоо онлыг бяцлагж бяцлагснаар бол ертөнцийн ертөнцөөс хитээдсэн эрдэмийг одоо олж авдаг юм а. За энэ нь бол одоо бие үгэн онл болон хоосон чанарын онлыг одоо бодож бяцлагж яаж энэхүү эрдэмүүдийг олж авдаг юм. За бурхан багш бол одоо ховрог тойм болж ховрог тойм болсон. За тэгээ ховрог тойм болох үед бол болсны дараагаар 6 жил одоо хатуушлыг эдэлж суусан байдаг. За тэгээ энэ үед бол одоо бяцлаглын одоо төвлөрөн бяцлах одоо бяцлалыг хийж ирсэн гэж. За бурхны шний одоо нийт дэлгэрсэн одоо түүхийн талаас нь авч үзэх юм бол эгэл хүн одоо байж хаад дайс үлдээ одоо бурхны удаг төгс гэгэрэлт хүрсэн гэж ингэж нэг ярьдаг. А мөн өөр нэгэн тайлбар нь юу ихлээр одоо хуйлгаан дүрээр одоо морилж хуйлгаан дүрээр одоо залдарч тэгээд бурхны хутаг олох одоо ёсыг үзүүлсэн гэж одоо тайлбарладаг. За пали уламжлалын ёсоор бол одоо эгэл хүн байж хаад одоо эгэл хүн болж төрөө тэгээд одоо явсаар байгаад одоо гэгэрэл хүрсэн гэж одоо тайлбарладаг юм. Харин одоо санскрит уламжлалын одоо ёсоор бол бурхны одоо дөрвөн лагшинд одоо лагшны эрдмийг олсон лагшин олсон одоо гэгэрсэн бурхан байна одоо энд хувилгаан дүүрээр одоо энд одоо төрсөн гэж тайлбарладаг. За тэгээд бурханы утгыг олсны дараагаар за тэгээд асар их одоо ном альдуур одоо хязгааргүй олон одоо ном сургаал альцсан гэж одоо ярьдаг. За тэгээд энийг бол тайлбарлах бол жоохон төвхтэй байдаг.
харин одоо ер нь бол одоо эгэл одоо төрөлхөд эгэл төрөлхөд төрөлхөдөн бол байжгаад за тэг бурхны утыг болоод хязгаар их номыг айлцсан гэж тайлбарлахад бол жоохон одоо хэцүү байдаг. Харин одоо дөрвөн лагшинт одоо бурхны утыг олсон гэгэрсэн одоо ийм хүн маань одоо бурхны хувилгаан дүрээр одоо залраад хязгаар их ном сургаалыг айлцсан гэж тайлбарлахад арай илүү одоо илүү одоо амар байдаг ингэ тайлбарлах нь илүү амар байдгаа гэж. За тэгээд бурхны одоо айлц бурхан багшийн айлцсан одоо сургаалын гол одоо үндсэн одоо зүйл нь юу юм бэ гэхээр одоо би химээгч одоо би гэдгийг одоо үнэхээр байна гэж үзээд түүндээ хөтлөгдөн одоо хүсэл шун бол уур хилэн гих мэт одоо ийм нисуунаас сэтгэлүүд одоо төрдөг юм аа. За тэгээд энэ хүн нисуунаас муу сэтгэл төрсний одоо үр дагаврт өөрт нь одоо яа нэг зовлон үүсдэг юм байна. Тийм учраас одоо зовлон гарилахын одоо хамгийн гол чухал зүйл нь юу гэхээр би үгэн онлыг олгож авах. Тийм учраас одоо би үгэн онлыг хосон чанарын онлыг одоо их голлож одоо альцсан байдаг. За тэгээд бурхан багш одоо анх гэгэрснийхаа дараагаар бол одоо миний одоо би гайхамшигт одоо зүйлийг гэгэрлийн одоо гайхамшигт зүйлийг одоо олж авлаа. За тэгээд энийг одоо бусдад номлоход ойлгож авах хүн бол одоо байхгүй. Тийм учраас би одоо ном номлохгүйгээр аглагт одоо сууя гэж ингэж одоо айлдаад 49 хоног одоо ном айлдааг аглагт суусан байдаг. За тэгээд ер нь бол одоо тухайн үед бол би үгэн одоо онлыг одоо ойлгож анхаарын авлага болгож хэрхэн яаж одоо тэргөө одоо бие үгэн онлын гүн нарийн ойлголтыг одоо олж авах агуу гэдэг нь бол одоо бүх арга замыг өөрөө мэдээд тэгээд гэгэрлэг олж авсан боловч бусдад одоо яг тэр нэг үрчлэн тайлбарлахад бол хэцүү байсан байна. Ягаад гэвэл тухайн үед бол одоо энтгт байсан одоо шашны сургаал номлууд гүн ханд бол бүгд одоо бие гэдгийг бол одоо голлож бие гэдэг дээр төвлөрч одоо үн дээр үндэслэж ном номлодог байсан байна. Тийм учраас одоо энэ миний одоо би үгэн онлыг ойлгож авах ойлгох хүмүүс одоо том цөөх одоо байхгүй байна. Тийм учраас би ном номлохгүй гэж хэлээд одоо 40 гаруй хоног одоо ингээд аглагт ном номлолгүй суусан байна гэж. За тэгээд энэ бурхан багш одоо гэгэрснийхаа дараагаар одоо дөнгөж дараагаар энэхүү одоо сургаалыг дөрөв мөрт одоо шүлэг альцсан байдаг одоо цацралаас гагцсан одоо гайхамшигтай ийм одоо сургаал одоо онлыг одоо онлын эрдмийг одоо би олж авсан байна гэж ингэж одоо айлцсан байдаг. За энэ хэсэг дээр бол яг энэ одоо дөрвөн мөрт одоо шүлэг нь бол хоосон чанар болон би үгэн онлыг одоо намлсан байна. За тэгээд эхний одоо хоёр мөр нь бол одоо ертөнцийн одоо юмс үзэгдлийн мөн чанар ертөнцөөс гэтэлсэн юмс үзэгдлийн мөн чанар одоо бүгдийнхээ тайлбарлсан байна. Гүнзгий одоо нэгдүгээрх нь бол гүнзгий бөгөөд амьрлангуй гэж одоо гаргасан байгаа. За тэгээд түүний дараагаар бол одоо цацралаас гагцсан гэдэг үг гарч ирдэг. За тэгээд цацралаас гагцсан гэдэг нь бол одоо би үгэн онлыг одоо гүнзгий төвшөнд илэрхийлж байгаа юм аа. За тэгээд энэ нь бол ямар утгатай вэ гэхээр юмс үзэгдэл бүхэн одоо үзэгдэж байгаа шигээ одоо мөн чанартай үнэхээр бүтээгүй. Уг мөн юмс үзэгдлийн эцсийн мөн чанар бол одоо хоосон чанартай юм аа гэж. Тийм учраас энийг одоо цацралаас гагцсан гэдэг үгээр одоо энэ хоосон чанарын ойлголтыг одоо илэрхийлсэн байна. За бүхэн багшийн одоо айлцсан 2-р номын хурдыг одоо 2-р номын хурдын одоо тайлбар нь болох 3-р номын хурдыг одоо хэлдэг. 3-р номын хурд нь бол одоо 2-р бэлэг өрмөдийн сургаалын тайлбар гэж үздэг юм. За тэгээд энэ одоо 3-р номын хурдыг одоо ямар хүн зориулж айлцсан бэ гэхээр 2-р одоо номын хурд болох бэлэг өрмөдийн сургаалыг одоо яг үгчлэн хүлээж авах одоо боломжгүй юмс үзэгдэл мөн чанартай байхгүй гэдэг одоо ойлголтыг хүлэн авахд одоо оюуны хүчин чадал нь хүрхгүй байгааг хүмүүст одоо зориулж энэ одоо 3-р номын хурдыг одоо айлцсан юм. За тэгээд яагаад гэхээр одоо хэрвээ одоо юмс үзэгдэл мөн чанартай үнэхээр байхгүй байх гэж одоо ингэж номлох үед энийг ойлгох одоо оюуны хүчин чадал хүрхгүй байгаа хүмүүс бол юмс бүгдээр одоо юмс байхгүй юм байна гэдэг одоо үгүйсгэх туйлшралд одоо унжих гэдэсэн учраас бурхан багш өөрөө одоо энэ 3-р номын хурдыг одоо айлцсан юм аа. Тэгээд энэ 3-р номын хурдыг бол Судрын аймгийн тайлбар гэсэн одоо ийм нэртэй одоо ийм сургаал байдаг юм аа. Тади
За тэгээд 3 дахь номын хүрдэг бол одоо дотор нь 2 хуваадаг судрын ёсны одоо харьяалагддаг одоо хэсэг гэж байдаг. Мөн одоо нуус тарнийн одоо номд харьяалагддаг нэг хэсэг гэж одоо ингэж 2 хуваадаг. За тэгээд ягаад ингэдэг вэ гэхээр ягаад нуус тарнийн одоо номлол энэ одоо хэсэгтд орж идэг вэ гэхээр Бурхан багш яг энэ 3 дахь номын хүрдэг альдах үед Бурханы одоо эцсийн мөн чанар гэж одоо айлцсан байдаг. За тэгээд энэ одоо Бурханы мөн чанар гэдэг одоо энийг одоо тайлбарлахдаа бол сэтгэлийн мөн чанарыг одоо тайлбарлсан байдаг. За тэгээд энэ хэсэгтэр бол сэтгэлийн мөн чанар буюу сэтгэл өөрөө одоо гэгийн чанартай гэдгийг бол тайлбарлсан байна. За тэгээд төвдөд одоо дэлгэрсэн одоо их муторлог, их төгсгөлийн зэрэгмж гэх мэт одоо эдгээр одоо ном сургаалууд бол одоо энэ 3 дахь номын хүрдэд гарж байгаа сэтгэлийн одоо гэгэн мөн чанар гэдэг энэ сургаал дээр одоо үндэслэж явдаг юм. За тэгээд энэ нь бол одоо гадаад юмс үзэгдлийн мөн чанарыг одоо тайлбарлаж байгаа биш. Дотоод сэтгэлийн одоо мөн чанар тэр одоо гадаад юмс үзэгдлийг одоо таньж мэдж байгаа тэр сэтгэлийн одоо эцсийн мөн чанар юу юм бэ гэдгийг одоо энэ 3 дахь номын хүрдийн одоо хэсэг дээр бол тайлбарласан байдаг. За тэгээд энэ одоо сэтгэлийн одоо гэгийн мөн чанарыг одоо тайлбарлахтаа бол сэтгэл нөөрэө одоо гэгийн чанартай одоо гэж одоо тайлбарласан байдаг юм аа. За тэгээд юмс үзэгдлийг бол одоо гадаад ер нь бол одоо 2 дахь номын хүрдийг одоо бэлгээр меди сургаалыг альдах үедээ бол гадаад юмс үзэгдлийн одоо мөн чанарыг тайлбарлсан байна. 3 дахь номын хүрд бол харин сэтгэлийн мөн чанарыг одоо тайлбарлсан байна. За тэгээд энэ Бурхан багш одоо гэгээсээ дараа альдсан одоо 4 дүтэн мөрчлөгийн одоо хэсэг дээр бол хуран эс үлдэх гэж одоо үг орж ирдэг ээ. Тэгэхээр хуран эс үлдэх гэдэг одоо хэсэг дээр бол одоо энэ 3 дахь номын хүрдийн одоо үрдийг гарах одоо тэр ойлголтуудыг бол энэ хэсгээр одоо гаргаж байгаа юм аа. За тэгээд энэ нь бол одоо хуран эс үлдэх гэдэг юм нь бол одоо тэргүүлшгүй үеэс одоо ингээд одоо явж байгаа үргэлжлэн одоо явж байгаа тэр сэтгэлийн одоо үргэлжлэлийг одоо гаргаж байгаа юм. За тэгээд миний бодлоор бол одоо энэ яг одоо энэ хуран эс үлдэх гэдэг хэсэг дээр бол одоо энэ сэтгэлийн одоо мөн чанар, сэтгэлийн гэгэн чанар гэх мэт одоо эдгээр ойлголтуудыг гаргаж байгаа болов уу гэж ингэж боддөг юм аа. За тэгээд Бурхан багш бол одоо яг ингээд энэ одоо олон ойлголтуудыг гэгэрэлд хүрснийхаа дараагаар одоо айлцсан ямар учиртай вэ гэхлээр ер нь бол одоо ирээдүйд би ийм юм одоо зүйлүүдийг номлох болно гэдгийг одоо энэ хэсэг дээр гаргасан байна. За тэгээд ингээд нэгэнт одоо ингээд энэ гүн үзгийн ойлголтуудыг хүмүүс одоо ойлгож авах хүлээж авах одоо боломж одоо яг тухайн үед одоо ойлгож авах хэцүү байсан учраас энэ тухайн номыг сургаал номлыг бол номлоогүй хэсэг зүгээр орхисон байна. За тэгээд ингээд Бурхан багш одоо хамгийн анхны одоо 5 шав болох гүн шиг гоудиня гэдэг одоо энэ 5 одоо шавд бол одоо ном альж эхэлсэн юм аа. За тэгээ одоо ер нь бол номын ном альдахыг одоо олон одоо хүмүүс одоо ер нь бол одоо хүсэлт одоо ер нь бол одоо хүсэлт тавьчиж одоо сургаал альддаг. За тэгээ Бурхан багш бол одоо ингээд анхны сургаал бол хотгийн 4 үнийн сургаалыг одоо альцсан юм аа. Варнаас хотод бол одоо 4 сургаалыг альцсан. Хотгийн 4 үн нь бол одоо зовлон үнэн, зовлонгийн шалтгаан үнэн, зовлонгоос гэтэлсэн гэгэрэл үнэн, түүнд хүрэх арга зам нь үнэн юм аа гэсэн одоо ийм 4 ойлголт байгаа. За тэгээд энийг одоо хотгийн 4 үнийг бол одоо олон янзаар тайлбарласан бага зовлон одоо мэд таних хэрэгтэй, зовлонгийн шалтгааныг арилгах хэрэгтэй, гэгэрэлд одоо шамдах хэрэгтэй, гэгэрэлд өрх одоо тэр эрдмийг олж авах хэрэгтэй гэж ингэж одоо айлцсан. Мөн одоо хотгийн 4 үнийн мөн чанарын мөн чанарын үднэс нь одоо эдгээр бүх бүдээрээ хоосон чанартай юм а гэдэг талаас нь бас тайлбарласан юм аа. За ер нь бол хотгийн 4 үнийн сургаал бол пали уламжлал болон санскрит уламжлал аль алинд нь одоо адилхан байдаг а. Нийтлэг одоо сургаал юм.
За тэгээд энэ хотгтын дөрвөн үнэн дотор бол одоо хотгтын үнэн тус бүрдээ одоо дөрв дөрвөн онцлогтой нийтдээ 16 одоо онцлог 16 одоо мөн чанарын үүднээс нь энэ хотгтын дөрвөн үнийг одоо гүнзгий төвшөнд ойлгож авах боломжтой. Энийг бас одоо бурхан багш альцсан юм аа. За тэгээд ингээд хотгтын дөрвөн үнийн сургаал нь бол одоо бурхан бурхны одоо альцсан ном сургаалын одоо үндсэн одоо онл одоо товчлол одоо маш одоо товчлол гүнзгий одоо товчлол болдог юм аа. За ингээд дараа нь ингээд хотгтын дөрвөн үнийн сургаалыг альцсны дараагаар одоо бэлэг оюун арай илүү хүчин чадалтай тухайн одоо ойлголтыг илүү их одоо нэгтлж судлах одоо ийм чадвартай хүмүүс одоо хурц оюун ухаантай одоо шамнер гарч ирсэн. За ингээд ийм хүмүүс одоо гарч ирэх үед бурхан багш одоо бэлэг өрмөдийн сургаал одоо хоёр дахь номын хурд буюу одоо бэлэг өрмөдийн хоосон чанарын сургаалыг альцсан юм аа. Эний шижин бомба. Азу юм бомба сали широко бомжиг бари. За тэгээд одоо бом гэж ном байдаг. За бом гэдэг ном нь бол одоо 100 мянган одоо шүлэгтэй ийм ном байдаг. За энэ ном бол одоо бэлгээр мэдээ сургаалт одоо харьяалагддаг юм. Мөн одоо нийт буюу одоо хоёр түмэн шүлэгтэй одоо ийм ном байдаг. Мөн одоо жадамб буюу одоо 8 мянган одоо шүлэгт эд ийм одоо ном сургаалууд бол одоо гарч ирсэн юм а. Эдгээр сургаалуудыг алаалцсан юм а гэж. За тэгээд мөн одоо дор зодов. За тэгээд мөн одоо эдгээр бэлгээр мэдээ сургаалуудын одоо хурангуй одоо ном сургаал нь бэлгүүний зүрхэн гэдэг одоо юм хурангуй номууд гарсан байна. За тэгээд энэ бүхэн одоо бүгд юунд хурагддаг вэ гэхээр А гэдэг үгэн дотор А гэдэг үгэнд хурагддаг юм аа. А гэдэг нь бол одоо нцаах одоо утгатай. Тэгээд энэ одоо юмс бүхэн бүгдээрээ мөн чанар та бүтээгүү гэдэг ийм ойлголтыг одоо гаргаж байгаа юм аа. За тэгээд ер нь бол одоо бэлэг өрмөдөө сургаалыг бол маш өргөн дэлгэр одоо айлцсан юм аа. За тэгээд одоо түүний дараагаар бол одоо Ямбажин гэх мэт одоо ийм газар нутгуудаар бол бурхан багш одоо 3 дахь номын хүрдэг айлцсан. За тэгээд 3 дахь номын хүрдэг айлдах үедээ бол одоо бурхны одоо эцсийн мөн чанар бурхны бурханлаг чанар гэж юу гэдгийг одоо танд тайлбарласан байна. За тэгээд ингээд үзэхлээр бол бурхан багш одоо урд нь бол бие үгэн онлыг одоо тайлбарласан. За тэгээд бие үгэн онлыг тайлбарлахынхаа дараагаар 3 дахь номын хүрдгийг альдах үедээ бол одоо түүн дээрээ суурлаад бурхны мөн чанар гэж юу юм бэ гэдгийг одоо хайлтсан байна. За тэгээд 3 дахь номын хүрд одоо 3 дахь номын хүрд дээр одоо үндэслээд тэр бие үгүй болон хоосон чанарын онлыг хэрхэн яаж одоо анхааран авлага болгож хэрхэн яаж практик болох вэ гэдгийг бол одоо нууц тарины номлын үед одоо айлцсан юм аа. За тэгээд ер нь бол одоо нууц сарны номлын үед бол одоо дөрвөн үнийн одоо сургаа дөрвөн лагшинг одоо тайлбарладаг. Тэгээд дөрвөн лагшинг тайлбарлахдаа хэрхэн яаж тайлбарсан бэ гэхээр одоо жишээлбэл дүрст лагшинг гэж байгаа. Дүрст лагшинг бол одоо алж авахын тулд түүнтэй адилхан одоо тийм эрдмийг гэгэрлийн мөрөөр замнах үедээ одоо өөрөө адилхан одоо түүнтэй дүрст лагшинтай адилхан одоо тийм эрдмийг олж авах одоо тийм адилхан чанарыг анхааран авлах болох ёстой гэж одоо айлцсан байдаг. За тэгээд тэрхүү одоо эрдмийг ингээд анхааран авлага болгож практик хийгээд яваад их юм бол тэр нь хөгдсөөр байгаа сүлдээ одоо дүрш лагшин болж одоо хуурдаг юм аа. За тэгээд энэ хэсэг дээр бол одоо гэгэн гэрэл гэж одоо ойлголт байдаг. Энэ гэгэн гэрэлийг бол одоо бяцлагаж анхааран авлах болох ёстой гэдэг юм аа. За тэгээ гүнтарын бүчигийн одоо альцсан альдур байдаг. За энэ альдур нь бол бурхны одоо бурхан багшийн альцсан эхний сургаалууд бол алстаа одоо нуус тарины сургаалд одоо хөтлөх ийм одоо дам замын дистрал юма гэж одоо альцсан байдаг. За төвдүүд одоо нянган сүрэв гэж одоо том эрдэмтэн гарсан. 콩게 있는 탄이야 전시 정도가.
За Нянган сүмрэг гэдэг эрдэмтэн боллоо. Одоо нэг том ёлол одоо гаргаж ирсэн. За тэр нь ямар том ёлол гэхээр Бурхан Багшийн одоо айлцсан сургаалыг нийтлэг одоо нийтлэг сургаал эсвэл одоо хүн хүн зориулсан одоо онцгой сургаал гэж одоо хоёр ангилсан байна. За энэ нь одоо яагаад ингэж ангилсан бэ гэхээр одоо судрын ёсны сургаал номлыг бол нийтлэг сургаал гэж үзээд харин одоо хүн хүн зориулж айлддаг одоо хүн хүний төвшөнд явагддаг одоо ном сургаал буюу одоо нүүс тарны ном сургаалыг одоо онцгой одоо хов хүнд харуулсан онцгой одоо ном сургаал гэж одоо ангилсан байна. За тэгээд энэ одоо нууц тарины номлол буюу одоо дандрын ёсны одоо сургаал номлол бол одоо яг бэлтгэгдсэн одоо ийм одоо шавнарт одоо зориулж альцсан юм аа гэх. За тэгээд зарим нэгэн одоо газар за тэгээ ер нь бол одоо зарим нэгэн одоо сургаалууд нь гэлэн одоо сахил гэлэн сануултын хүнд одоо зориулж альцсан судрын одоо ёсыг одоо баримтлагдах судрын ёсыг практик хийдэг ийм хүмүүс зориулж альцсан одоо нууц тарины ном сургаал байдаг. Гэвч ихэнх нь бол одоо дандрын ёсны ном сургаал суралцаж одоо бэлтгэгдсэн боловсрч одоо боловсрсон ийм хүмүүс одоо зориулж альцсан байдаг юм аа. Тийм учраас одоо нууц тарины ном сургаал бол одоо хувь хүн зориулж альцсан сургаал юм аа. Тэгээм учраас одоо нэгэн сүмрүү гэдэг хүн бол одоо энэ бурхан бүхшийн одоо сургаалыг бол хоёр ангилж одоо ингэж тодорхойлсон байна. За хотгийн дөрвөн үнэн гэхмэд одоо энэ сургаал номлол бол одоо шим нийтлэг одоо нийт чамнарт одоо зориулж альцсан учраас нийтлэг сургаал гэж одоо тодорхойлсон байна. За ингээд одоо бурхан багшийн одоо айлцсан сургаалууд бол ийм учиртай юм аа. Бурхан багшийг одоо сэрүүн залдарч байх үед за хуургийн аймаг одоо аймгийн одоо хуургийн аймагуд бол их одоо цуглсан. За тэгээ хуургийн аймагуудад зориулж одоо винаан сургаалыг одоо дэлгэрэнгүй айлцсан. За тэгээ бурхан багш одоо хамгийн анхны 5 шавда шамт буюу одоо номд хувцыг хэрхэн яаж өмсгөх вэ одоо айлцсан байдаг. За тэгээ тухайн үед бол одоо тэрсүүдийн одоо 6 багш гэж одоо бурхан багшийн одоо сургаалыг эсэргүүцдэг ийм хүмүүс одоо байсан. За тэгээд тухайн үед бол одоо эсэргүүцч одоо тэр бусад хүмүүсүүд эсэргүүцэх үед тэр дордор нь одоо ингээд тайлбар хийгээ явж исэн байна. За ингээд тэр одоо винан одоо сургаалыг анхааран авлага болгоход бол одоо 18 одоо аймагт хувааж аймаг 18 аймгийн одоо аймагт тааруулсан онцлогтойгоор нь одоо энэ винан сургаалыг хэрхэн яаж анхааран авлага болгох тухай одоо айлцсан байдаг. Гэхдээ ер нь бол энэ баг баг одоо ялгаа байхаас үүсэж үндсэн одоо сургаалын хооронд айдлах юм гэж. За би саяхан одоо энэ одоо хинэ яна хүлгний одоо хургууд лам хургуудтай одоо уулзч ярилцсан юм а. За ингээд энэ үеийн үед бол одоо бид нар винан одоо сургаалуудыг хэрхэн яаж одоо тайлбарлах тухай хэрхэн яаж одоо тайлбарлах одоо анхааран авлага болох тухай одоо альцсан байдаг. За тэгээд ингээд бид нар ингээд эрдэмтдтэй ингээд яриа одоо хинэ яна одоо хүлэгний одоо лам хургуудтай ярилцахад бол одоо бидний энэ одоо винан ёсны сургаалууд бол одоо ерөнхийдөө бол одоо адилхан байсан гэж ядч үн. Сэндний энэ зүйлээ таканда дүвэ За тэгээ ер нь бол одоо бурхан багш винаа сургаалыг бол одоо анх гэгэрэлт хүрсэн тэр одоо лам болж одоо хуурга тойм болсон цагаас эхлээд л одоо винаа сургаалуудыг бол одоо альдаж хэлсэн байна. Та
За тэгээд ингээд төвдөд одоо дэлгэрсэн энэ Винан одоо уламжлал нь юу гэхээр одоо юмс бүхэн суур бүхэн одоо байна гэж өгүүлэх юм гэсэн одоо ийм одоо одоо сурулж одоо ийм бүлгийн одоо ном дэлгэрсэн юм а гэж. Бурхан төгдөд дэлгэрсэн Бурханы шинийг одоо тайлбарлахын тулд одоо Энтикийн Наландагийн 17 бандитагийн одоо бандитатай холбож тайлбарлах юм бол илүү үр дүнтэй байдаг аа. За ер нь бол одоо хуучин 6 чимэг ертөнцийн 6 чимэг 2 дээд гэж одоо алдаршиж 8 одоо эрдэмтнийг бол илүү их одоо шүтд дээдлдэг байсан гэж. За тэгээд хуучин одоо ийм байсан. Гэвч одоо энэ 8 одоо энэ 8 эрдэмтэн дотор бол одоо энтгийн олон эрдэмтэд бол багтаагүй байсан. Тэгээ миний одоо бодлоор энэ дотор бол одоо маш олон эрдэмтэд орох хэрэгтэй, нэм хэрэгтэй, Будда Балида гих мэтчлэн одоо зөндөө олон эрдэмтэд энэ дотор одоо ороогүй байдаг аа. За одоо хутгт нагарч өнөө одоо айлдвард бол юмс бүхэн одоо шүтэж юмс бүзгтгийг бол одоо шүтэж шүтэн барилгын тухай одоо айлцсан байдаг. Гэвч энэ шүтэн барилгын онлыг бол маш их нарийн одоо дэлгэрэнгүй тайлбарсан нь бол Будда Балида юм аа. За тэгээд мөн одоо Чандра Гертигийн одоо гэгэний одоо айлтсан энэ хоосон чанарын одоо тайлбарласан маш олон номууд байдаг. За одоо Ловн Лигденжид гэж одоо бас эрдэмтэн байдаг. Энэ Ловн Лигденжид эрдэмтэн бол одоо төв үзлийн одоо хоёр уламжлал байгаа. Төв үзлийн хоёр одоо төвшний үзэл онлын хоорондын ялгааг доод төвшний одоо онлыг хэрхэн няцаах, дээд төвшний одоо онлыг хэрхэн одоо яаж нотлох тухай одоо энэ маш нарийн одоо ойлголтуудыг бол Ловн Лигденжид одоо номлож Уман Нимбо гэдэг ном дотор айлцсан юм а гэж. За ингээд одоо 17 бандитагийн лүм одоо уншиж байна. За ингээд хоёр эхний шүлэг нь бол одоо хутгт нагарч байна гэдэг магтсан байгаа. За одоо хутгт нагарч байна бол одоо энэ бурхны шашныг шашинд одоо оруулсан хүм нэмэр нь бол одоо бурхан багштай одоо адилтгч болохоор одоо ийм одоо үүлийг одоо үүлийг хүм нэмэр оруулсан тийм учраас одоо хоёрдугаар бурхан багшид одоо нэрлсэн юм аа. За тэгээд хамгийн одоо гол зүйл нь бол одоо хоосон чанарын онлыг бол дэлгэрэнгүй тайлбарласан юм. За тэгээд ер нь бол одоо энэ их хүлгний одоо ном сургаалыг одоо хоосон чанарын онлыг сургаалыг бол одоо тайлбарласан юм аа гэж. За тэгээд ер нь бол одоо энэ их хүлгэн баг хүлгэн гэдэг том ял байдаг. За тэгээд ер нь бол одоо энэ баг хүлгэн гэдэг үгийг нэрлэхэд бол одоо бас нэг талаас надад эвтэхэн байдгүй юм аа. Ягаад гэхээр одоо баг гэж одоо арай дор дэм шиг одоо ийм ойлголтыг өгөх гээд байдаг. Тийм учраас миний хувьд бол одоо энэ одоо тухай ярихтаа бол одоо пали уламжлалыг дагдаг, санскрит уламжлалыг дагдаг уламжлал гэж одоо ингэж одоо ярьдаг юм аа. Ягаад гэвэл пали уламжлал бол одоо бурхан багшийн одоо айлцсан ном сургаалыг хамгийн одоо үндсэн одоо онлуудыг суур одоо онлуудыг судалж үз судалдаг учраас энийг бол одоо баг дор одоо гэж үтгэцгийн харахгүй юм аа. За Павгала буюу одоо Арендиогийн нэг одоо магтсан шүлэг одоо хоёрдугаар одоо Арендиогийн нэг одоо магтсан хэсгийг тайлбарлаж байна. За тэгээ Арендиогийн бол одоо хотгох нагарч байна альцэн бэлгүүний үндэс гих мэт одоо ийм сургаалуудыг бол илүү дэлгэрэнгүй тайлбарлсан. Дэлгэрэнгүй тайлбарлахдаа одоо бэлгийн одоо бэлгүүний тал бол хоосон чанарын онл дээр нэмээд бод сэтгэлийн одоо сургаалыг
одоо илүү их одоо нэмж дэлгэрэнгүй одоо тайлбарлаж 400 гих мэт одоо ийм сургаалуудыг бол ном сургаал номыг одоо зохиосон юм аа. За тэгээд ер нь бол одоо арендавыг гээгэний зохиосон одоо энэ 400 явдлын хурангуй гих мэт одоо энэ ном сургаалуудыг бол бид нэр үзэж судалж байгаа. За ингээд дараад нь бол одоо Будда Балида одоо эрдэмтнийг одоо магтсан шүлгийг одоо тайлбарлаж байна. За тэгээд түрүүн хэлсэнчлэн одоо Будда Балидагийн одоо гээгэний одоо альц ном сургаал үнэхээр гайх юм шигтэй юм. За тэгвэл түүний одоо нэг сургаал би байнга одоо боддөг юм үнэхээр мөн чанартай бүтсэн болов одоо үнэхээр одоо мөрийн мөн чанараар бүтсэн юм болов одоо юм шүтэж одоо шүтэн барилга гэдэг ойлголтыг одоо нотлох хэцүү болно гэж. За тэгээд хэрвээ одоо ингэж юмс үзэл өөрийн мөн чанараар одоо үзэгдэж байгаа шиг өөрөө мөн чанараар бүтсэн гэх юм бол одоо томьёолын төвшөнд юмс үзэгдэл байна гэж одоо үзэхэд хүр тулна. Тэгээд энэ нь бол одоо төв үзлийн одоо доод төвшний одоо ёс юм аа гэж. Тэгэхээр бол одоо яг энэ хэсэг дээр бол одоо Будда Балида төв үзлийн одоо онлыг төв дотроос хамгийн одоо тэг төв үзлийн хамгийн дээд түвшний одоо үзлийг онлыг бол тайлбарласан юм аа. За тэгээд энэ хэсэг дээр бол одоо юм ус үзэгдэл бол томьёолын төдийд ч одоо мөн чанараа бүтээгүй юм аа гэдгийг одоо тайлбарласан юм гэж. За тэгээд энэ одоо ойлголт энэ одоо тайлбар нь бол үнэхээр одоо гайхамшигтай тайлбар юм аа. Тэр одоо гүн гүнзгий ойлголтыг ийм одоо товчоор одоо ингэж илэрхийлж чадсан юм аа гэж. За ингээд дараад нь бол одоо ловн лэгдэн жид одоо гэгэнийг одоо магтсан байна. За тэгээд хотгод нагарч байгаа бэлгүүний үндэс номын одоо тайлбар болох бэлгүүний зул гэдэг номыг зохиосон. За тэгээд мөн одоо түүний зохиосон Доги Барва гэдэг одоо ном байдаг. За тэгээд эдгээр ном сургаалуудыг бол үнэхээр одоо гайхамшигтай ном сургаалууд байдаг. Үз судлах юм бол үнэхээр одоо гайхамшигтай байдаг. За тэгээд энэ Доги Барва гэдэг номыг бол одоо яг энэ цаг үед бас үз судлах нэг чухал байгаа юм аа. Яагаад гэвэл одоо тухайн үед одоо гүн одоо бурхны шашиннаас бусад одоо гүн ухааны үзэл онлыг одоо үзэл гүн ухааны үзэл онлыг одоо номлодог ийм маш олон одоо гүн ухааны одоо ойлголтуудыг онлуудыг энэ дотор одоо тавиад энэ дотор дурдаад тэдгээр бүгдийг одоо учир шалтгаан болон нотлохын ухааны үүднээс одоо нцааж нотлохын ухааны үүднээс одоо өөрийн одоо үзэл онлыг нотолсон байдаг. Сэсэргүнд орж чан гэж одоо лам байсан. Тэгээд тэр хүн бол үнэхээр одоо эрдэмтэй. Үнэхээр эрдэмтэй лам байсан. Тэгээд тэр ном альдах үедээ үүний дараагаар бол одоо Чандра Гиртигийн одоо магтаалыг одоо тайлбарлаж магтаал гарч ирж байна гэж. За тэгээ энэ Чандра Гиртигийн бол одоо бэлгүүн бэлэг урмын сургаал буюу одоо хоосонч нарын онлыг одоо тайлбарласан тайлбарлах үүний тайлбарлахын зэрэгцээ одоо нуус төрнийн одоо ном сургаалыг бас одоо их тайлбарласан байдаг а гэж. За тэгээд
хэрвээ одоо энэ Чандра Гэрдигийнхний одоо зохиосон ном сургаалыг сайн үзэж судлах юм бол одоо төрөүний одоо хэлсэнчлэн төв үзлийн одоо хоёр түвшний онлуудын хоорондын одоо ялгаа тус бүрийн одоо онцлогуудыг бол илүү сайн ойлгож авдаг яа гэж. За тэгээд түүний дараагаар бол Шанттаогийнхний одоо Магдалын шүлгийг одоо уншшийн. За тэгээд энэ Шанттаогийн юм бол одоо судрын ёсонд одоо гарч иж байгаа судрын ёсон дээр одоо айлцсан бурхан багшийн одоо айлцсан ном сургаалуудаас сургаалуудыг эмхэтгэж одоо суртхаалын хургангу гэдэг номыг зохиосон байна. За тэгээд энэ хүү одоо тэгээд мөн одоо бодисдын явдалд орох уу гэдэг одоо номыг бас одоо зохиосон. За тэгээд энэ одоо бодисдын явдалд орох уу болон одоо лавдуу одоо суртхаалын хураангу гэдэг энэ хоёр ном нь бол хоорондоо их одоо уялдаатай байдаг. Яагаад гэвэл одоо суртхаалын хураангууд одоо товч гарсныг бодисдын явдалд ороход дэлгэрэнгүй тайлбарлаад бодисдын явдалд ороход хураангу гарсныг суртхаалын хураангу гэдэг хэсэг дээр дэлгэрэнгүй одоо тайлбарлаж альцсан юм аа. За тэгээд ер нь бол одоо энэ бодисдгэлийг үүсгэх одоо олон хоёр өвдөс байдаг. Энэ хоёр дотроос бол өөрийгөө бусдтай адилхан үзэж одоо бодисдгэлийг төрүүлэх энэ өвдсийг бол бодисдын явдал орох гэдэг ном дотор дэлгэрэнгүй тайлбарласан байдаг. За тэгээд Шанттаогийнхний одоо анх бодисдын явдал орох гэдэг номыг зохиосноос хойш энэ өвдөжтэй энэ өвдсийг төрүүлэх юм одоо нарийн сургаал тэр цагаас хойш бол одоо бодисдын явдал орох гэдэг зохиосноо адилхан одоо тийм ном сургаал гарахд одоо хэцүү юм гараагүй гэж одоо үздэг. За тэгээ миний хувьд бол одоо энэ одоо бодисдын явдалд орох гэдэг номыг үзэж судалснаар бол одоо бодисдын сэтгэлийн тухай би одоо ойлголт одоо болж авч чадсан юм аа гэж. Одоо энэ бол бодисдын явдалд орох гэдэг номыг үзэж одоо би энэ бодисдлийн талаар бол одоо ойлголтыг олж авсан учраас энэ ном бол надад маш их ачтай ач тустай ийм ном юм аа гэж. Нидун уме нам сэдэ үсэ жигсэ жекэшинс кавэжонсу гэдэн бэнзэба кэнши шиу солосу ванда. За ингээд араад нь бол одоо давон Шантаракшита гэгэний одоо Магдалыг одоо уншиж байна. За Шантаракшита гэгэн бол одоо нэг онцлог нь юу гэхээр одоо уучир шалтгааны одоо ухааны ном сургаалыг одоо дэлгэрүүлсэн юм. За тэгээ ер нь бол одоо энэ одоо төвдийн одоо томхон одоо хийдүүдэд энэ учир шалтгааны ухааныг одоо суралцах тал дээр бас жоохон дутгалтай байгаа юм шиг харагддаг юм аа. Тийм учраас би сүүлийн үед одоо энэ төвдийн одоо бүддийн гүн ухааны одоо сургалт явуулж байгаа томхон хийдүүдийг бол учир шалтгааны ухааны номлог илүү сайн үзэх хэрэгтэй гэж одоо ингэж нэлээ одоо хэлж байгаа гэж. Тэндээг шүмшмөд идэмэн гүнтэгний чи пежи сумэди энэ цамарыг бодож энэ сумэди пежи кежи шивэ. За тэгээ ер нь бол одоо төвдүүд одоо маш олон одоо эрдэмтдийн ном сургаал дэлгэрсэн маш олон одоо эрдэмтд төвдүүд одоо морилж энэ бүдгэн гоо ухааныг номлсон боловч учир шалтгааны тухайд хувьд бол одоо Шантаракшита гэгэнээс илүү гарах одоо тийм эрдэмтэн бараг байгаагүй гэж. За тэгээ түүний дараагаар бол одоо Лон Гамала Шила гэгэний Магдалыг одоо уншиж байна. За тэгээ дараад нь бол одоо Хотогт Асангагийн одоо Магдалыг уншиж байна. За Хотогт Асангагийн одоо онцлог нь юу юм бэ гэхээр бол одоо агуух явдлын одоо дамжлаг буюу одоо бодисдгэлийг хэрхэн анхааран авах болох өвцгийг дэлгэрүүлсэн хүн бол одоо Хотогт Асангаа юм аа. За тэгээд энэ өвцгийг бол одоо Хотогт Майдраас одоо авч дэлгэрүүлсэн байгаа. За тэгээд энэ хотгт майдер гэдэг бол одоо хоёр хотгт майдерыг бол одоо хоёр янзар тайлбарладаг. Бурхны одоо бодисдын чанартай майдер бурхан одоо бурхны үтгийг олж төгс гээрсэн одоо майдер гэж ингэж хоёр ангилдаг а гэж.
За хятадын одоо нэг Винци гэдэг эрдэмтэд байсан гэж. За тэгээ энэ хүн одоо юу гэж утгад матери гэдэг юу гэж тайлбарласан бэ гэхээр одоо эйж нь Жамма гэдэг нэртэй байсан учраас одоо Жамба одоо боيو одоо хотгот матери гэдэг нэрээр алдарсан юм а гэж ингэж хэлсэн байдаг гэж. За тэгээд энэ нь бол одоо игэл одоо хүний одоо бодисдын одоо дөрөөр залгасан одоо хотгот матери хэлсэн болов уу гэж. За тэгээд ер нь бол ямар тооч хотгот майдрын одоо айлдсан майдрын таван ном гэж ном байдаг. Энэ ном бол үнэхээр одоо гайхамшигтай таван ном байдаг. За юун дотроос бол одоо хамгийн одоо алдартай нь бол ил донхон одоо чимэг гэж ном байдаг. Ил донхон одоо чимэг ном бол дотор бод сэтгэлийг одоо төрүүлж одоо сэтгэлийн тэнхээтэй болохтун гэж одоо айлцсан байдгаа. Тэгээ н үнэхээр тийм юм. Ягаад гэхээр одоо бод сэтгэлийг одоо анхааран авлага болгож бод сэтгэлийг баслахдаг хүнд бол одоо сэтгэлийн тэнхээ урам зориг одоо итгэл найдвар одоо аянда төрж идэг юм аа. За тэгээ ер нь ил донхон чимэг гэдэг ном нь бол одоо бэлэг өрмөдийн сургаалын одоо нарийн өвдсийг одоо гаргаж байгаа юм аа. Энийг бол одоо өвдс гэж нэрлэж байгаа юм. За энэ өвд энэ бол одоо бэлэг өрмөдийн одоо тэр хоосон чанарын одоо ном сургаалын хамгийн одоо нарийн одоо өвдсийг нарийн ансийн одоо хамгийн нарийн одоо зүйлийг энэ ном дотор одоо гаргаж ирсэн. Тийм учраас энэ номыг одоо үзэж судлахын хэрэгээр ил донхон одоо бэлэг өрмөдийн сургаалын тэр гүнзгий одоо ойлголтуудыг бол аянда ойлгож авах мэдж авах юм ийм боломжтой болж байгаа юм аа. Жигцо энэ газа бүгд дүнгийн тоо нэ. Энэ сүмэр шинж өсөөдэй. Сүмэрэд гүйлэмэж. За тэгээд сэтгэлийн одоо мөн чанарыг бол одоо 9 9 жишээ 9 жишээ 9 утга гэдэг одоо ийм ойлголтоор тайлбарлаж сэтгэлийн одоо жинхэнэ одоо гэгэн мөн чанарыг тайлбарсан нь бол одоо Жүдлама гэдэг ном байдаг аа гэж одоо энэ голгоотгот майдрын одоо 5 номын нэг юм. За тэгээд эдгээр одоо ном сургаалыг одоо дэлгэрүүлсэн хүн нь бол хотгот асанга юм аа. За тэгээд үүний дараагаар бол лом бас ундуу гэдэг гээний мэгтаалыг одоо мэгтаал гарч иж байна гэж сунья гэдэг люди шаран та тажиж локалана мэд цар бохан сигри. За тэгээд ер нь бол одоо ловын игнэнгийн одоо зарим нэгэн одоо ном цохол яг өгчлэн одоо хүлээж одоо авах юм бол зарим нэгэн одоо зарим зүйл бол зарим үйл бол жоохон хэцүүдэх болно. Харин одоо тэр сэтгэл хөдлөл сэтгэлээс гарсан гэх одоо ийм олон ойлголт сэтгэлийн одоо тухай тайлбарлсан энэ сургаалууд бол үнэхээр одоо гайхамшигтай юм. За тэгээд үүний дараагаар бол одоо учир шалтгааны ухааны одоо их эрдэмтэн учир шалтгааны ухааныг одоо нийт дэлгэрүүлсэн одоо их эрдэмтэн ловон чоглон байгаа юм аа гэж. За тэгээд энэ хэсэг дээр бол учир шалтгааны одоо ухаанаар бурхан багшийг одоо шалгадаг одоо бурхан багшийг одоо дээд төрөлхийтэн одоо төгс гэгэрсэн бурхан гэдгийг одоо шалгадаг ухаан буюу одоо учир шалтгаан нотлохын ухааны үүднээс одоо нотлсон байдаг. Энэ намжи цама намжи зэний люши энэ люши бачэн дээний люни ба цама дэв люди ха леверэш. За нэг удаа би Дэлхийд Тайваны одоо одоо Тайландын одоо эрдэмтэн ном нартай Дэлхийд одоо уулзалт хийсэн. Тэгээ энэ үедээ бол хотгийн дөрвөн үнний тухай одоо бид нар хоорондоо ярилцсан судлаа солилцож ярилцсан юм. За тэгээд хотгийн би тэрүүд одоо асуусан юм а гэж хотгийн дөрвөн үнний сургаалыг тайлбарлахдаа одоо та нар яаж одоо тайлбарладаг юм бэ? Бурхан багшийн айлтсан одоо сургаал дээр үндэслэж одоо энийг тайлбарладаг юм уу гэж асуух үед Тайландын эрдэмтэд бол тэр дор нь одоо би бурхан багшийн одоо айлтсан сургаал дээр үндэслэж бурхан багшийн одоо айлдварыг одоо их сурулж болгож одоо бид нар нотолдог юм а гэж ингэж айлтсан. Тухайн үед бол надад ямар бодол төрсөн бэ гэхээр бидний хувь бол хотгийн дөрвөн үнний сургаалыг одоо тайлбарлахдаа бид нар учир шалтгааны үүднээс одоо тайлбарладаг, нотлохын ухааны үүднээс одоо тайлбарладаг юм. Бидэрт бол ийм одоо онцлог байгаа юм байна гэж бодож байна.
За тэгээ ер нь бол одоо энэ учир шалтгааны ухаан нь бол одоо явсаар ухтаа бол одоо илт одоо бодит одоо юм альва нэгэн одоо тэр бодит ойлголтын дээр одоо тулж ирэх хэрэгтэй. Тийм учраас одоо энэ одоо бидний энэ одоо уламжлал бол утгатын дөрвөн үнэн сургаалыг тайлбарлахдаа одоо бодит үнэнтэй тулгаж одоо бодит үнний одоо учир нотлох одоо бодит үннийг нотлох тэр учир шалтгааны үүднээс нь тайлбарладаг арав бас одоо бид нар давуу тал байсан гэж бодсон. За тэгээ дараа нь бол одоо лон чодогт одоо чожидох бод одоо мөргөл үлдсэн байна. За тэгээд төвдөд одоо төвдийн бурхны шишэнд одоо суралцж байгаа одоо лам хургууд бол учир шалтгааны үүднээс өөрийн үүдэл онцгийг тайлбарлах гэдэг одоо ийм давуу талтай байдаг. Хятадд дэлгэрсэн бурхны шишэнд бол одоо энэ лав чуглан болон чойдгуудын чойдг нарын одоо зохиосон энэ учир шалтгааны ухааны одоо ном сургаалыг бол орчуулаагүй. Тийм учраас одоо хятадд дэлгэрсэн одоо хятадын одоо лам хургууд энэ учир шалтгааны үүднээс үзэл онлыг тайлбарлах нь бол одоо арай өөр байдаг. Тэгээ бидний хувьд бол одоо энэ учир шалтгааны үүднээс одоо тайлбарладаг ийм уламжлал байгаа. Тэгээ ер нь бол хуучин одоо Монголд энэ учир шалтгааны үүднээс нотлохын ухааныг одоо учир шалтгааны нотлохын ухааны үүднээс гүн ухааны үзэл онлыг тайлбарладаг ийм уламжлал бол одоо Монголд их дэлгэрсэн юм аа гэж одоо хэсэг зуур одоо ингээд цаг үеийн одоо шалтгаанаас болоод энэ одоо уламжлал нь тасарсан дөрөцсөн гэж. За зөвхөн одоо бод мөрийн зэргийг одоо үзээд одоо дан ганцхан бод мөрийн зэргийг үзээд багшин одоо айлцсан сургаалыг яг ингээд үгчлэн ингээд дагаж одоо явах нь бас нэг талаас учир тогтолтой болдгоо. За тэгээд лоон игнэнгийн одоо шавнер дотроос өөрөөс нь илүү одоо эрдэмтэд дөрөн одоо шав гарсан. За тийшээ ч бо минтоне уман нэвэ лэнэм чэсэни. Коран гингийн сэмзэм рус дэшэвти мэнжи бусини. Энэ За тэгээ түүний одоо шав нь нэг шав нь одоо бэлгээр бадийн сургаалд одоо их эрдэмт өөрөөс нь одоо ловон игнэнгээс илүү одоо эрдэмтэй ийм шаг гарсан. За тэгээд энэ одоо шавны болохоор одоо багшийн одоо айлцсан сургаалыг одоо бэлгээр мадийн одоо судрын ёсны доод төвшний одоо багш нь бол одоо доод төвшний үзэл онлыг одоо баримтладаг байсан байна. Тэгээд тухайн үед бол тэр шав нь яг одоо тэр багшийн доод төвшний үзэл онлыг бол одоо учир шалтгааны үүднээс нь нцааж боловсрч өөрөө одоо эрдэм мэдлэгийг олж одоо боловсрсан байх хэрэгтэй. За тэгээд түүний дараагаар нь бол одоо гурван сургаал одоо бурхны альцсан одоо сургаал гурван сургаалын одоо номонд бол одоо бүрэн гүцэд одоо суралцж гурван сургаалын эрдмийг эзэлсэн байх хэрэгтэй. За тэгээд багш нь бол одоо амьрлангуй, нонхон, эрдэмтэй гих мэтчлэн ингээд 10 эрдэмтэй байх ёстой гэж. За тэгээд энэ багш гэдэг бол ерөөсөө одоо өндөр ширээ, өндөр одоо суудлын суух одоо сууснаар бол том багш болохгүй. Хамгийн гол нь бол одоо багшийн өөрийнх нь одоо дотоод сэтгэлийн одоо эрдэмүүд бүрэн бүрдсэн байх ёстой. Үүн дотроос тэр одоо хамгийн нэгдүгээрт нь өөрийн сэтгэлийг одоо нөхрүүлсэн мөн одоо эрдэм ухаанд их өргөн дэлгэр одоо суралцсан байх ёстой. За зарим
Хүүхдийн одоо сургууль дотор бол сүсэг бишрэлийг одоо голлсон голчилж одоо айлцсан байдаг. За тэгтээ бол одоо сүсэг бишрэл чухал боловч хамгийн гол нь бол одоо багш нь өөрөө одоо эрдмийг одоо багшийн эрдмийг бүрэн гүйцэд одоо эзэмшсэн байх ёстой. За тэгээд одоо ер нь бол төрөүний хэл төрөүний хэлсэнчлэн одоо шашны нийтлэг талаасаа авч үзэх юм бол сүсэг бишрэл гэхээсээ илүү одоо тэр дотоод багшийн одоо дотоод сэтгэлийг бол илүү сэтгэлийн одоо дотоод эрдэмүүдийг илүү чухалчлах ёстой гэж. За ингээд үүний дараагаар бол Ловон Сэнгийн самбу Хари Бадра одоо гэгэний одоо магтаалыг одоо уншиж байна. За тэгээд Ловон Сэнгийн самбугийн зохиосон одоо алдарт олон номууд байдаг. Одоо Их Тонхон Чимгийн одоо тайлбар утгын одоо утгыг тодруулах гэж ийм одоо ном байдаг. За тэгээ би нэг төвдөөс нэгэн ламтай одоо төвдөд одоо төвдийн одоо томоохон хийдүүдэд ном үзэж судалж байгаа одоо олон ламнар одоо энэ Их Тонхон Чимэг одоо номын одоо тайлбар утгын хурангу утгын тайлбар гэдэг номыг одоо бүрэн гүйцэд цээжилсэн байсан. За тэгээд энэ цээжилсэн одоо энийг цээжилсэн ламнар бол ладаас илүү юм а гэж. За тэгээд энэ сууж байгаа гэвшнэр одоо энэ утгын тайлбар гэдэг номыг одоо бүрэн гүйцэд цээжилсэн хүн байна уу? Гараа өргөөрэй гэж асуусан. За тэгээд энэ ламнар одоо өргөсөнгөө тэгээ байхгүй байна гэж. А би ч гэсэн өөрөө одоо энэ номыг бас цээжлэх байг. Дөө бүмди гонд лег дүнэ тамжа ямэ руш сосо тар мано лэнгдом. Тэнгэ чожибэ гэндэ вэжиш руссон. Лөвсүн яндэн нөвэн зонаво дүзэн чимэжүн дүпэвэ. За түүний дараагаар Ямдан од гэдэг одоо эрдэмтний магтаалыг одоо уншиж байна. За тэгээд дараад нь бол одоо Жоу Болдай Адишагийн магтаалыг уншлаа. За тэгээд одоо үүний дараагаар нь бол одоо аврал одуулах тухай би одоо энэ хэсэг одоо энэ хэсгээр ингэж одоо зохиосон юм а гэж. За тэгээд ер нь бол одоо энэ уншиж байгаа нь одоо 17 бандидагийн одоо зохиолыг бол одоо дэр хингээд нь талалам өөрөө одоо зохиосон. Тэгээд өөрийн зохиосон гэдэг номынхан одоо аман одоо ишийн одоо дамжлагыг одоо уншиж өгч байгаа юм. Коран Томас Сусугио Тамэбачи За бурхан багш бол одоо анх игэл одоо төрлөктөн байжгаад сүүлдээ бол төгс гэгэрэл одоо бүгэгэрэл бурханы хотыг олж төгс гэгэрсэн юм а гэж. За тэгээд энэ хэрхэн яаж одоо ийм одоо төвшөнд ийм одоо эрдмийг олж авсан юм бэ гэхээр юмс үзэгдлийн одоо мөн чанарт одоо суралцаж юмс үзэгдлийн мөн чанарыг үнэн зөвөр нь одоо таньж ингэж одоо явсаар байгаа эрдмийн одоо өнд дээштэй дээдхтэй дэх одоо эрдмүүдийг олж авсаар сүулдэ одоо гэгээрэлд хүрсэн юм аа. Тийм учраас одоо юмс үзэгдлийн одоо мөн чанарыг хоёр төвшөнд тайлбарладаг одоо харьцангуй үнэн болон үнэмлэхээ үннийг одоо ойлголтуудыг илүү одоо сайн ойлгож авах суралцах хэрэгтэй юм аа. Та яагаад гэвэл нисонист муу сэтгэл гэдэг бол одоо юмс үзэгдлийн мөн чанарыг танаагүйгээс болж одоо энэ муу сэтгэлүүд одоо төрдөг юм. Юмс үзэгдлийн одоо мөн чанарт мунхарсны улмаас одоо уур хилэн хүсэлч унал гэх мэт одоо энэ нисонист одоо муу сэтгэлүүд одоо бий болдөг юм аа гэж. Харин юмс үзэгдлийн эцсийн мөн чанарыг таньж чадах юм бол одоо нисонист муу сэтгэлийг бол арилгадаг. За тийм учраас одоо юмс үзэгдлийн одоо мөн чанарыг бид нар сайн таних хэрэгтэй. А нисонист муу сэтгэлийг одоо бид нар сайн ойлгож авах хэрэгтэй. За нисонист муу сэтгэл гэдэг нь бол одоо мунхаг, уур хилэн, хүсэл чунал гэсэн одоо ийм гол гурван одоо үндсэн гурван одоо ийм нисонист муу сэтгэл байдаг. За энэ одоо гурван одоо муу сэтгэлийг бол одоо гахаа, тахаа, могоо гэсэн одоо ийм гурван одоо амьтнаар илэрхийлдэг юм. За тэгээд энэ одоо орчлонгийн хурд гэдэг зургийн дотор энэ гурыг одоо зурсан байдаг. За тэгээд гахааны амнаас нь одоо могоо дахи хоёр гарч ирж байгаагаар одоо зурсан байдаг. За тэгэхээр энэ нисонист гурван хор гэж байгаа энэ одоо гурван муу сэтгэлийн одоо үндэс нь бол одоо мунхаг юм а гэж.
Тийм учраас мөнхгийг илэрхийлж байгаа гахааны амнаас одоо нөгөө хоёр мууцтал нь гарч ирж байгаагаар одоо зурсан юм аа гэж. Миги шивэд наа шивэс адилиг эний наа гомбол миги шивэ чөв ямаари. За ер нь бол одоо нүдний одоо мэдлэл нүдний ухаан гэж байгаа. Нүдний ухаан, чихний ухаан гэж байгаа. Одоо нүдээр юм харж байгаа ухаан байна. Чихээр юм сонсож байгаа ухаан. Ингээд энэ нь бол одоо тус тустай одоо байдаг ийм ухаанууд юм. А харин одоо биеийн одоо мэдлэл гэдэг нь бол одоо нүд, чих, хамар, ам гэх мэт одоо хүртэхгүй одоо амсах, сонсох гэх мэт одоо бүх одоо мэдлүүдэд одоо төгсөн байдаг юм а гэж. Тийм учраас одоо үүнийг жишээ аваад нисонэст одоо мууцтлууд бүгдд нь бол мунхаг төгсөн байдаг юм аа. Тийм учраас мунхгийг одоо арилгаж чадах юм бол нисонэст муу бусад одоо нисонэст мууцтлуудыг бүгднийг арилгаж чадах юм аа гэж одоо ингэж айлцсан байдаг. За тэгэхээр мунхгийг одоо хэрхэн яаж одоо арилгах ёстой юм бэ гэхээр шүтэн барилга буюу одоо юм ус үзэгдлийн одоо мөн чанарыг ойлгож авах юм бол шүтэн барилгын одоо шүтэн барилгын онлоор нь хоосон чанарыг одоо сайн ойлгож авч чадах юм бол юм ус үзэгдлийн мөн чанарыг одоо буруугаар одоо ойлгож авч байгаа буруугаар ойлгосон одоо тэр мунхгуудыг арилгах одоо ийм боломжтой болдгоо. Тийм учраас одоо шүтэн барилгын онлыг одоо онлыг ойлгож авснаар мунхгийг одоо арилгаж авах юм аа. Тийм учраас хамгийн түрүүнд одоо шүтэн барилгын одоо онлыг ойлгож авах хэрэгтэй гэж 400-т ном одоо альцсан байна гэж. Тийм учраас одоо хоёр үнний сургаалыг хоёр үнний ойлголтыг олж авах нь их чухал байгаа маа. Эний тантам тажин нэвхан чишэрсэн юм шиги чирама зөөсөн нь сүн яри додвэсэн би яри. За тэгээд энэ хоёр үнний одоо ойлголтыг бол одоо бүддийн гүн ухааны дөрөв төвшний одоо эрдэмтдүүд бол бүгд одоо айлцсан байдаг аа. Сүн яри. Рэдита тэнийг намша чичсэн. Эдгээр одоо дөрөв төвшин одоо дөрвөлөө бүгд одоо хоёр үнний одоо сургаалыг номлож тайлбарласан боловч чин одоо хамгийн эцсийн одоо чин үннийг бол одоо төв үзлийн одоо төвшинд одоо дэлгэрэнгүй тайлбарласан. За тэгээ энэ нь ямар очив энэ одоо хэрхэн яаж одоо тайлбарласан бэ гэхээр хичнээн хэмжээнд одоо энэ хоёр үннийг одоо судалж хэдийн хэмжээнд одоо судалж тэр хэмжээгээр одоо тэр үнэнлэхүй үнөө болон харьцангуй үнний ойлголтууд нь улам одоо бат болж яддаг юм. За орчин үеийн одоо шинжлэх ухааны квант физикийн одоо онлогоо одоо квант физикийн онлогыг одоо тайлбар нь одоо бүддийн гүн ухааны сэтгэл төдийн одоо одоо үзэл онолтой болол одоо их адилхан болж ирж байна гэж. За сэтгэл төдийтэн бол сэтгэл төдийн одоо онлоор бол одоо юм ус үзэгдэл гадаад юм ус үзэгдэл гэж одоо байхгүй гэж үздэг юм. За ингээд одоо төв үзлийн одоо тайлбарлаж байгаа үнэнлэхүйн үнэ болон харьцангуй үнний ойлголтуудыг бид хэдий ч нэ одоо үзэл судлал тэр хэмжээгээр одоо юм ус үзэгдлийн талаар одоо чин үннэн ойлголтыг бол бид нар амархан одоо олж авах боломжтой. За тэгээд юм ус үзэгдлийг бол одоо энэ төв үзлийн одоо хамгийн одоо ум талч руу ясны ясанд бол одоо юм ус үзэгдлийн эцсийн мөн чанарыг одоо тайлбарлаж байгаа. За тэгээд энийг одоо тайлбарлахдаа бол юм ус бүгдээрээ томьёолын төдийд ч нэр томьёолын төдийд ч одоо мөн чанараар бүтээгүү юм а гэдгийг одоо гаргаж ирсэн байдаг. За тэгээд хэрвээ одоо юм ус үзэгдэлд одоо томьёолын төдийд одоо томьёолын одоо төвшөнд нэр томьёолын төвшөнд одоо байх гэж үзэх юм бол энийг одоо нотлохын одоо учир шалтгааны болон нотлохын ухаанаар одоо энийг нотлох боломжтой болно. Гэвч энийг одоо нотлохын ухаанаар одоо учир шалтгааны үүднээс одоо нотлох боломжгүй байна. Яг гэвэл энэ дээр одоо ийм ийм одоо нцаалтууд гарч ирж байна гэж ингэж одоо айлцсан байна. За тэгээд энэ одоо сургаалыг одоо энэ гүн ухааны үзэл онолыг одоо судлах юм бол маш их үр дүнтэй байдаг. Миний хувьд бол одоо маш их одоо тустай байсан гэж. За тэгээд би бол одоо хоосон чанарыг хилтэд оноож мэдсэн гэж одоо хэлж чадахгүй гэхдээ надад бол хоосон чанарын талаарх одоо нэлээд одоо баттай ойлголтууд байгаа.
Энийг одоо ингээд энэ төв үзлийн одоо хамгийн дээд түвшний дээр онлыг бид нар их судлах тусмаа бидний сэтгэлд бол маш их өөрчлөлт гарч ирж байна. Маш их үр дүн байна. Үр дүнтэй байна. Бид нар одоо юм сүгцгдлийн одоо мөн чанарыг таних үгээс болж сэтгэл санаа хямрах уур хилэн төрөх хүсэл чинь төрөх мэт одоо маш их одоо сөрөг үр дагавар бий болж идэг. Харин юмс үзэлтийн одоо мөн чанарыг бид сайн таньж чадах юм бол одоо бидний сэтгэлд бол их өөрчлөлт гарч ирдэг. Хэдий хэмжээнд одоо энэ хоосон чанарын ойлголтыг аван тэр хэмжээгээр одоо сэтгэлд одоо урам зориг одоо итгэл най итгэл одоо өөртөө итгэл одоо илүү хүчтэй болж ирдэг гэж. За тэгээд бэлгүүний үндэс номон дотор бол альцсан байдаг. Шүтэн барилдаж гарсан бүхэн бүгдээрээ хоосон чанартай гэж одоо альцсан. Юмс үзэгдлийн мөн чанарыг одоо хэдий ч нэ одоо ингээд юмс үзэгдлийг одоо ингээд дотгошин судлаад тах тусмаа тэндээс тухайн зүйлийг одоо тухайн одоо зүйлийг илэрхийлэх зүйл олдохгүй байгаа гэж энэ олдохгүй байна гэдэг нь бол одоо энэ хоосон чанартай юм байна гэж нэгэнт энэ хоосон чанартай уушаж энэ нь одоо шүтэн барилгын одоо чанартай юм байна гэж ингэж тайлбарладаг. За тэгээд энэ шүтэн барилгыг бол одоо гурван төвшөнд гурван одоо арга ухаанаар одоо нотолж тайлбарладаг юм. Тэгээд одоо хувь дээр одоо хувийн үүднээс одоо тухайн одоо юмс үзэгдлийн одоо хувь талаас нь одоо тайлбарладаг нэг ойлголт байгаа. Уг үрийн шүтэн барилгалаас нь тайлбарладаг нэг ойлголт байгаа. За тэгээд ер нь бол одоо энэ шүтэн барилгын онлыг бол одоо маш өргөн одоо хүрээнд маш гүнзгий төвшөнд одоо ингэж судалж одоо гаргаж ирсэн байна. За тэгээд энэ одоо гүнзгий төвшөнд одоо өргөн хүрээнд ингэж гаргаж ирсэн энэ одоо онол нь юмс үзэгдлийн одоо мөн чанар үнэхээр байна гэж үзэж байгаа тэр одоо мунхгийг бол арилгах одоо гол хүчтэй одоо арга болж байгаа юм аа гэж миний таньдаг нэг Америкийн одоо нэгэн өндөр настай эрдэмтэн байсан. За тэр хүн өндөх өндөр настай хүн байсан. Одоо байсан бол одоо 100 гаруй настай юм хүн байсан. За тэр хүн надад юу гэж хэлсэн бэ гэхээр уурсан үед хүмүүсийн одоо уурлах үед тэр сэтгэл судлаач хүн байсан. За тэгээ тэр хүн одоо надад юу гэж хэлсэн бэ гэхээр одоо уурлж байгаа хүмүүсийн одоо тэр уурны 90% нь цаад одоо талыгаа одоо муу хүн гэж одоо нэг хин нэг хүнд уурлаа гэхэд одоо тухайн хүнийг өөрийн одоо төсөөллөөр 100 одоо уур одоо 90% нь өөрийн төсөөллөөр хүнийг муу хүн гэж одоо харж байгаа гэж одоо хэлсэн. За тэгээ энэ нь боллоор одоо манай бүддийн гүн ухааны одоо онолдоо их одоо ойрхон байгаа юм аа. Яг гэвэл одоо бүддийн гүн ухаанд юмс өхөн бүгдээ одоо бидний өөрсдийн одоо энэ мунхаг ухааны одоо нөлөөгөөр мунхгийн одоо төсөөллөөр одоо ингэж одоо тодорхойлогдоод ингээд уур түндэ хөтлөгдөж одоо нисуунаас уур хилэн одоо төрж байгаа гэж үздэг. За тэгээд тэрхүү одоо эрдэмтний одоо энэ хэлсэн үг нь бол одоо манай бүддийн гүнд их одоо ажиллах байгаа юм аа. За тэгээд энэ мэд энэ эдгээр одоо онлуудыг дэлгэрэнгүй тайлбарсан бол одоо тайлбарсан одоо сургаал нь бол одоо бурхан багшийн айлцсан үнэмлэхүйн үнэн болон харьцангуй үнэн сургаалууд байгаа. Мөн одоо энэ хотгийн дөрвөн үнэн сургаалууд байгаа. За тэгээд одоо эдгээр бүгдийг одоо үнэхээр бүтсэн гэж байгаа энэ хүү одоо буруу ойлголтыг юмс бүхэн бүгдээр мөн чанартай бүтээгүү гэдэг энэ ерөндгөр нь одоо яг шууд нөлөөлөх одоо шууд дарж чадах ийм ерөндгөр нь одоо бид нэр дарна гэхээс биш өөрөөр одоо энийг арилгах боломжгүй. За тэгээд дараад нь одоо сойрхол тавьсан байна. Тэгээд нэгдүгээрт нь бол одоо нирваны хутгийг олох болтох бай гэж одоо альцсан. Дараад нь бодзөтгөлийг одоо төрөх бодзөтгөл төрөх болтох бай гэж одоо ийм сойрхол тавьсан байна. Дэжигэ
нанга чисэн рөө тэнжэн шоу ос. Чэнэ дэ, ежгүн дээ тоос нэга юэ. Чан тэв юэ, тэв дүгэ, тэвэн тэв мэн дүгэ. Чан дуэ тэв дэ мэв дэ, тан дэ, чэвэн дэ шинс, санчэ чонжэн дэ лэгвэр тэнбэ, сэба дэ дэ чэвэ чусэн дэ дан ла, гягар пагвэ юэ дэ хэбэ гунгу кумэ тэ дан ки, Namjun den bir gibirlumi namaran çevirleşen medasyonu çinicin zedeyiz. Kansa gözen şeyini düzün gecü zöğene sığına kuala guru şevetine yarı dey. Dağı zegi dey de denbe namşak duyalı şaşla pimari. İntikin oda nayın duru şiddetin гэж гарсан одоо 84 шидэтэн бол одоо нууц тарнийн одоо сургаалыг одоо их анхааран авлага болгож байсан боловч одоо бурхны одоо нийтлэг сургаалыг дэлгэрүүлэхэд бол төдийлөн одоо нэмэр болоогүй. Тэнгэр замны чөндөр сэри зам чүжэ мөв яге чадвар чинди. Динан дунзин нами чүчэ кэмдэр ранэ санжэ ди чижу ванам санжи чүзүл шинэ тава тоба жигэ шинэ за тэгээд энэ төгсгөлийн одоо талаламын өөрийнх нь одоо бичсэн төгсгөлийн үг байгаа энэ төгсгөлийн үгэнд дотор юу гэж гарч ирэв гэхээр одоо орчин үеийн одоо өнөөгийн энэ цаг үед одоо техник технологи өндөр түвшинд хүрсэн маш олон одоо зүйл гадаад юмс үзэгдэл бол ян янзаар ингэж одоо хөгжиж ингэж явж байгаа энэ үед үүнийгээ дахаад одоо бидний хүмүүсийн одоо дотоод сэтгэл их ямарж байгаа яг энэ үед нь бол одоо бид бүхэн одоо бурхны шашинтан гэж байгаа хүмүүс бүгдээрээ одоо бурхны айлцсан ном сургаалыг одоо судалж ойлгож үүн дээрээ үндэслэж одоо бурхан одоо бурхан одоо бурхны шинтэн болох хэрэгтэй гэж одоо бичсэн байна. За тэгээд нэг дээр үед одоо нэг одоо ламаас асуусан байна. Бурхан хаана байна юм бэ гэж асуусан чинь дээш тэнгэр лүү заагаад дээд тэнгэрт одоо шилэн байшин дотор гэрэл цацруулаад ингээ байж идэг гэж одоо ингэж хэлжээсэн. Одоо энэ бол одоо буруу юм аа. Ягаад тэгэхээр бид бүхэн одоо энэ бурхан гэж юу вэ гэдгийг одоо мөн чандрын цаг ойлгож явах нь чухал юм байна маа. Тэгэхээр бурхан гэдэг үг нь бол одоо ямар утгатай юм бэ гэхээр арилгах дэлгэрүүлэх гэсэн одоо ийм утгатай байдаг. Юуг арилгаж юуг дэлгэрүүлснээр одоо бурхан болдөг юм бэ гэдгийг бид нар мэдэх хэрэгтэй. За тэгээд хамгийн гол нь одоо энэ бурхны одоо ном сургаалыг бид нар үзэж судлахад бол тэгш одоо хандлагаар одоо үзэж судлах хэрэгтэй. Яагаад гэвэл аль нэгэн тал руу нь одоо туйширх юм бол бид нар үнэн зөв ойлголтыг олж авах одоо боломжгүй. Одоо хамгийн гол нь одоо бид нар учир шалтгаан юу байна уу гэдгийг одоо ойлгож авах чухал байгаа маа. Түүнээс хойш одоо багш ингэж хэлсэн эсвэл одоо аав ээж ингэж хэллээ гэдэг ингээд ийм одоо зөвхөн одоо энэгээр ингээд үндэслэл энэ дэр үндэслэж одоо сүсэг бишэл авна гэх юм бол энэ нь бол баттай сүсэг бишэл болж чадахгүй ээ. Kebe kesho teda na ningne kube sondum dindishi dindishun wada. Kengnijen chorong gashi ne. Za tege ta ato yin arundlong oda banditaygin soyurkhul. Oda arundlong banditaygin oda zokhoch. Сохиохлыг одоо зохиох шалтгаан нь одоо энэ хэсэгт бичсэн байна. Тэгээд өөрөө ер нь бол одоо энэ 17 бандитагийн одоо сохиохлыг зохиоё гэсэн одоо хүсэл байсан. Мөн одоо өөр хүмүүс ч гэсэн одоо надад ийм одоо хүсэл тавьсны одоо тавьсны улмаас одоо би энэ номыг одоо зохиосон юм аа гэж одоо төгсгөлийн хэсэгтэр ингэж бичсэн байна. За тэгээд энэ хэсэгтэр одоо ингэ энэ 17 бандитагийн одоо сойрхлыг тайлбарсан учрын үе юм бэ гэхээр бурхан багш одоо бурхны сургаалын одоо ерөнхий ойлголтыг өгөхийн тулд энэ номыг одоо тайлбарлалаа гэж. За ингэ өнөөдрийн одоо номын айлдварын одоо гол одоо ном нь бол за тэгээд үг тус бүрчлэн одоо уншиж аман одоо ишийг бүрдээлэхэд бол цаг хугацаа орно. За тэгээд өнөөдрийн номын айлдварын одоо гол ном нь бол одоо Эрдэнэ гэрх гэдэг одоо ном байгаа. Мөн одоо Бяцхлын дунд зэргэмж Бацатуйн одоо 37 гарын авлага гэсэн ийм гурван ном байгаа. За тэгээд энэ гурван ном дотроос бол эхлээд л одоо Эрдэнэ гэрх хаан номлсон одоо Эрдэнэ гэрх гэдэг номыг одоо ном тайлбарлана. За тэгээ энэ номын гурван номыг одоо номлож өгөөч гэж бид надад хүсэлт тавьсны дараа одоо энэ гурван номыг бол одоо товч тайлбарлая.
За бүгднгийн одоо унших шаардлага байхгүй. Бариг одоо гол гол хэсгүүдээс нь одоо тайлбарлаж явъя. Жанам малис. Хөөгэд явуул тамжо. Явуул тамжо жимбуч чама. Саяд жинсэн ба тамжо чаа цалуус. За эхлээд одоо хаан би нэг зүйлийг одоо хэлье гэж бодлоо. Одоо нэг хэсэг одоо төвдийн одоо бурхны шишнийг одоо ламаизм гэж одоо нэрлэдэг байсан, нэрлэж байсан. За дуло мендарш гэн, шам мендарш гэн, шинжөө дэди, энэ ламаизм гэх юм дээ. За тэгээд яагаад энэ ламаизм гэдэг одоо нэр томьёол гарсан бэ гэхлээр одоо лам багшнэр нь одоо 9 шидийн одоо хувц өмсөж, ян зүрийн одоо дүр байдал үзүүлж, за тэгээд одоо сүсгтнүүд гэсэндээ одоо түүнийг одоо хошуурн одоо ингэж шүтдэг байсны улмаас одоо гадны улсууд бол ламаизм гэж одоо нэрлсэн байна. Одоо харин сүүлийн үед бол одоо энэ хүмүүсийн хандлага бол арай өөр болсон. Яагаад гэвэл одоо энэ төвдийн буддизмын одоо үндсэн ойлголтны юу юм бэ? Үндсэн их сурвалжийн юу юм бэ гэдгийг бол хүмүүс одоо таньж эхэлсэн. Тэм учраас ламаизм гэдэг ойлголтойг бол хүмүүс одоо татгалзаж эхэлсэн. Ер нь бол одоо энэ төвдийн одоо энэ ном сургаал төвдөд дэлгэрсэн одоо энэ бурхны шинэ ном сургаал бол энтхийн эрдэмтдийн одоо их сурвалжууд дээр сурвалжууд дээр бол төшин төшөлдөг юм. За төвдөд одоо дэлгэрсэн бурхан нэшний дөрвөн одоо уламжил байгаа. Энэ дөрвөн уламжил бол одоо бүгд энтхийн эрдэмтдийн одоо ном сургаал дээр үндэслэж энтхийн эрдэмтдийн одоо тэр ном сургаалыг бол одоо уучлалтхан болгож одоо өөрсдийн ном сургаалаа зохиосон. За эхнийх нь бол одоо тахлын өгүүлэл гэж одоо дөрвөн мөрчлөг байгаа. За эхнийх нь бол одоо дөрвөн мөрчлөг. За ингээд дараад нь одоо шууд одоо номоо тайлбарлаж эхэлсэн байна. Тэг хамгийн ихэнд ном гэж юу юм бэ гэдгийг одоо тайлбарлсан байна. За ер нь бол одоо ном гэдэг нь бол санскритээр дарма гэж нэрлэж байгаа. Дарма гэдэг нь бол ямар утгатай юм бэ гэхээр одоо барих гэсэн утгатай байна. За тэгээд энэ нь одоо юуг барих юм бэ гэхээр одоо зовлонд одоо унахаас одоо хамгаалж ингэж барьж авдаг гэсэн одоо ийм утгыг илэрхийлж байгаа юм. Энэ дарма гэдгийг бол одоо төвдөд одоо орчуулахдаа одоо чой гэдэг үгээр одоо орчуулсан байгаа маа. За тэгээ энэ чой гэдэг үг нь бол юу ямар утгатай юм бэ гэхээр засах гэсэн утгатай юм аа. За тэгээ энэ нь бол одоо засах өөрчлөх гэсэн одоо утгатай. За тэгээ энэ нь одоо юу өөрчлөх гэж байгаа юм бэ гэхээр одоо бидний дотоод сэтгэлийг одоо өөрчлөх засах гэсэн одоо ийм утгыг илэрхийлж байгаа юм. За тэгээд ер нь бол одоо зовлон одоо юу гэж ойлгох вэ гэхээр муу заяаны зовлон муу заяаны одоо зовлон гэж байдаг. Энэ муу заяаны зовлонгоос гэтэл чадах юм бол одоо элт өндрийн одоо хот гэж одоо байдаг. Энэ бол орчлон хорвоод одоо сайн төрөл төрөх одоо төрхийг хэлж байгаа юм аа. За тэгээд одоо сайн заяаны одоо төрлийг муу заяаны одоо зовлонгоос хагацж сайн заяаны төрлийг аваад энэ дээр одоо үндэслээд үүн дээр төшөглөн одоо орчлон хорвоо одоо хорвоогийн одоо үндэс уг үндэс болсон одоо мөнхөг
үйл хийгээд нисванаас бүгдийг одоо арилгаж нирваны хутгийг олох одоо ийм одоо нирваны хутгийг олдог гэдэг ийм зүйл байдаг. За тэгээ энийг бол одоо ингээд энэ нь бол одоо эцсийн одоо гэгэрэл гэж хэлж байгаа. За тэгээд энэ нь бол одоо тухайн үедээ муу зааяны зовлонгоос гитлэх алс хоочтой бол одоо тэр орчлон хорвогийн одоо бүрэн одоо зовлонгоос бүрэн гүзэд гитлэх нервоны хөтгийг одоо олж авах хэрэгтэй. Энийг бол одоо хамгийн ихэнд одоо тайлбарласан байна. За тэгээд одоо орчлонгийн сайн төрлийг олж авч ийж одоо сайн төрлийг олж авч ийж одоо бид нэрваны хутгийг олох боломжтой юм аа. Үүнээс өөрөөр одоо нэрваны хутгийг олох боломжгүй. Яагаад гэвэл сайн одоо нэрваны хутгийг олж авахын тулд одоо гурван суртал суралцах хэрэгтэй. Гурван суртал дотроос одоо бэлэг бэлгүүний одоо сургаалыг бол одоо сайтар эзэмших ёстой. Аа сайт бэлэг бэлгүүний одоо энэ эрдмийг сайтар эзэмших авахын тулд одоо энэ хүний одоо саруул оюун ухааныг одоо олсон байх хэвээр. Энэ хүний одоо саруул оюун ухаан дээр төшөглж ээж л одоо энэ бэлэг бэлгүүнийг олж авахос өөрөөр одоо арга байхгүй юм аа. Тийм учраас одоо нервоны хутгийг олж авахын тулд одоо бид нар юуны төрөнд одоо сайн заяаны төрлийг олох хэвээр юм аа гэж. Энийн нь бол нэг үсэндээ бол хүний одоо төрлийг саруул оюун ухаан та хүний төрлийг олж авах хэвээр гэсэн үг юм аа гэж. Чи та тамир юу гэж нэг жигээр хэмээ дэвэ пэнзо дэжиг да шиг то кан дэвэ жигөл вэ дэвэ жигөл мари та ката чи кое мо дэвэ пэнзо. За тэгээд одоо одоо сайн зааны төрөл үүн дотроос одоо энэ хүний төрлийг хүн болон одоо тэнгэрийн одоо төрлийг олж авах хэрэгтэй гэж байгаа. Тэгээд нөхцөл бүрд бэлэг одоо саруул бэлэг оюуны хөгжүүлэх одоо ийм боломжтой ийм нөхцөл бүрдсэн одоо ийм төрөл олж авах нь чухал юм аа гэж. За ер нь бол одоо энэ 10 нүгэл. За тэгээ энэ сайн зааны энэ төрлөг олж авах юмд бол нүгэл буйныг сайн ялах хэрэгтэй. За тэгээд нүгэл буйныг бол одоо бид нэр одоо ягшмал ойлголтоор одоо хүлээж авах бол их төвхтэй. Нели дуяки лавосун гынямне ширу глабат иди жибе тус че индусане тэги конду шисме дри ко мэни чи жибе че сэвэжле дуа. Бурхан багшийн одоо айлдсан одоо сургаалын одоо хамгийн одоо гол ихний одоо сургаал нь юу гэхээр одоо энэ сайн одоо зааяны төрлийг олж цаашлаад одоо нервоны хөдгийг олох хэрэгтэй гэж одоо айлдсан байгаа. За тэгээд энэ одоо яагаад одоо ингэж айлдсан бэ гэхээр нервоны хөдгийг олж авахын тулд одоо тэр эхлээ сайн зааяны төрлийг авах хэрэгтэй. Сайн зааяны төрлийг олж авахын тулд одоо бид нэр энэ гурван суртхалын одоо одоо гурван суртхалын одоо эрдмийг одоо эзэмсэн байх ёстой гэж. За тэгээд сайн одоо зааяны төрлийг олоод гурван суртхалд одоо сайтар суралц чадах юм бол одоо үүн дотроос ялангуяа одоо тэр бэлгүүний сургаалыг одоо суртхалд одоо сайтар суралцж бэлгүүнийг хөгжүүлж чадах юм бол одоо үнэхээр одоо тэр нирваны хотыг олох боломжтой юм байна гэдгийг бид нэр учир шалтгааны үүднээс одоо ингэж одоо нэгтлж нотлох одоо боломжтой юм аа гэж. За тэгээд юу одоо энэхүү одоо эрдмийг олж авахын тулд одоо бид нэр одоо чухал дээр одоо аварл одоолох хэрэгтэй гэж байгаа. Аварл одоолно гэдэг нь бол одоо хамгийн нэгдүгээрт нь тэр одоо чухал дээд гэж юу юм бэ гэдгийг бид нэр одоо бүрэн гүйцэд таних хэрэгтэй байгаа юм аа. За тэгээд үүнийг бол одоо бидний одоо манай энэ уламжил бол одоо учир шалтгааны үүднээс тэр чухал дээд гурав гэдэг нь бол одоо үнэхээр бидний аварлын ор юм байна гэдгийг нотолдог юм аа гэж. Дүбэн дөрөмөй.
За тэгээд одоо энэ хэсэг дээр бол одоо илт сайн орчлонгийн сайн одоо төрлийг олж авахын тулд 10 хар нүглийг одоо тэмчих ёстой. За тэгээд энийг одоо хотод Ариандива 400-ийн одоо тайлбарт одоо альцсан байдаг. За номын одоо бурхны одоо номын сургаалыг дагаж мөрдөхийн тулд хамгийн нэгдүгürt бол одоо энэ 10 хар нүглийг одоо төвчих ёстой. За тэгээд нүглийг төвчих ёстой, төвчих хэрэгтэй гэж одоо айлцсан байдаг. Энэ бол одоо нүглийг төвчиж сайн төрлийг одоо олох хэрэгтэй. За тэгээ түүний дараагаар бол одоо бэлгүүнд суралцах хэрэгтэй гэж одоо айлцсан байгаа. За тэгээ энэ нь ямар учиртай вэ гэхээр бэлэг сарвуул бэлэг оюуныг хөгжүүлж ийж бид нэр орчлонгийн одоо үндэс болсон тэр би химэгч одоо тэр буруу мунхаг би гэж үзэж байгаа, би байна гэж одоо баримтлж байгаа энэ мунхагыг одоо арилгадаг юм аа. Тийм учраас одоо энэ дараад нь бол одоо би сарвуул бэлэг оюунд одоо суралцж үүнийг хөгжүүлэх хэрэгтэй гэж айлцсан байна. За тэгээд одоо ер нь бол одоо энэ нирваны хутгийг олохын тулд нисваныси түүтгэр гэдэг нь одоо арилгах ёстой. А энэ нисваныси түүтгэр гэдэг нь бол одоо би одоо би байна гэж үзэж байгаа, бийг баримтлж байгаа энэ мунхтай мунхгаас үүдэж одоо нисваныси түүтгэр би болдог. А мөн одоо өөр нэгэн одоо түүтгэрний өгөхлөр одоо мэдгэтхүний түүтгэр гэж байгаа. Юмс үзэгдлийн одоо мөн чанарыг таньж мэдээгүйгээс болж одоо энэ мэдгэтхүний түүтгэр би болдог. За одоо бүтэн гүн ухааны одоо хамгийн дээд түвшний одоо онолоор бол мэдгэтхүний түүтгэр юу гэж тайлбарладаг вэ гэхээр юмс үүдэг одоо үнэхэр бүтсэн байна гэж энэ мунхгаас одоо улбалж мэдгэтхүний түүтгэр бий болдог гэж ингэж одоо хэлсэн байна. За тэгээд одоо мэд одоо 400-ийн тайлбарт бол одоо би үгэн онлыг одоо суралцах хэрэгтэй. Үүний тулд бол одоо энэ би гэж баримтлаж байгаа мөнхийг арилгах хэрэгтэй. Үүгээр зогсохгүй одоо мэдгэтхүний түүтгэрийг бас юмс үзгэдэл бүгд өнөхөр бүтсэн гэх одоо энэ мэдгэтхүний түүтгэрийг ч гэсэн мөн адилхан одоо арилгах ёстой гэж одоо хэлсэн юм аа гэж. За тэгээд энэ одоо хоосон чанарын одоо ойлголтыг олж авах мэдгэтгэнүү түүтэрийг одоо арилгадаг хоосон чанарын ойлголтыг олж авахдаа одоо үүнийг бод сэтгэлтэй уялдуулж одоо энэ онолд одоо суралцах хэрэгтэй гэж одоо хэлсэн байдаг юм аа. За тэгээд ингээд хоосон чанарын одоо онолыг бодцолтой ойлдуулж ингэж бяцлагаж анхааран авлага болгож чадах юм бол мэдгэтхүний түүтгэрийг одоо арилгаж байгаа юм аа. Ер нь мэдгэтхүний түүтгэрийг арилгах гэж байгаа гол зорилго нь юу юм бэ гэхлээр бол одоо энэ хамаг одоо эцгийн одоо төгс гээгэр бол бурхны хутгад хүрэхин тулд юм. Энэхүү бурхны хутгад хүрэе гэж байгаа энэ гол зорилго нь бол одоо бодцолтөөс үүдэж бий болдго юм аа. Тийм учраас одоо мэдгэтхүний түүтгэрийг одоо арилгах гэж байгаа гол хүчин зүйл нь одоо мэдгэтх одоо юмс үзэгдлийн одоо эцгийн мөн чанар хоосон чанарыг одоо таньж авах гол одоо хөдөлгүүр нь бол одоо бодцтгэл болж байгаа юм аа. Тийм учраас энэ хоосон чанарын онолд одоо суралцахдаа бодцтгэлтэй уялдуулж одоо хоосон чанарыг яслах одоо хоосон чанарын онолд суралцах хэрэгтэй юм аа. За тэгээд энэ бод одоо бод мөрийн зэрэг гих мэтчлэн одоо энэ ном сургаалууд бол бүгд одоо хоосон чанарын одоо үзэл онолд суралцахдаа бодцтгэлтэй уялдуулах одоо арга замыг заасан байдаг юм. За тэгээд ер нь бол одоо бэлгүүр бадийн сургаал дотор бол энэ тухай маш одоо дэлгэрэнгүй гарсан мөн одоо авдэрмийн ёс уулан одоо финанс сургаалууд дотор ч гэсэн ялгаагүй одоо энэ тухай одоо дэлгэрэнгүй гардаг юм аа. За тэгээд төвдөд дэлгэрсэн одоо энэ дөрвөн уламжил бол бүгд одоо энэ одоо энэ ёсыг одоо тагдаг. За тэгээд одоо энэ дээр энэ одоо саяны одоо тайлбарласан одоо энэ энэ ойлголтын дээр нэмээд нуус тарнийн одоо сургаалыг оруулдаг.
10 хар нүгэл гэдэг нь бол одоо 10 цагаан буйны одоо эсрэг тал юм. За тэгээд хамгийн нэгдүгээрт нь одоо энэ 10 хар нүглийг одоо төвчих ёстой. 10 хар нүглийг төвснээ дараагаар 10 цагаан одоо буйныг хийх ёстой гэж байна. За нэгдүгээрт нь бол одоо 10 хар нүглийн хамгийн ихнийх нь амьтны амь таслах гэж байгаа. Амьтны амь таслахыг төвчээд одоо амьтны амь аврах ёстой. Тэгээд одоо холгаа хийхийг төвчж одоо өглөг өөх хэрэгтэй гэж одоо би их л сэтгэл гурваар одоо үлдэж байгаа одоо ийм 10 зүйл байгаа. Энэ 10 хар нүглийг одоо төвчж яг түүний эсрэг тал болох одоо 10 цагаан буйныг одоо бид хийх ёстой. За тэгээд энэ 10 хар нүглийг төвчж 10 цагаан буйныг хийжээж одоо бид нэр одоо орчлонгийн одоо сайн төрлийг бол одоо дараа дараад сайн төрлийг олох болж байгаа ёстой. За ер нь бол одоо бурхны шинтэн байсан ч бурхны шинтэн байгаагүй ч одоо энэ 10 хар нүглийг бол бид төвчих ёстой. Одоо амьтны амь таслах ялангуяа одоо энэ хүний амь таслах юм бол одоо хүний амь эгүүлэх юм бол одоо шоронд орно үстэ. Одоо буруу одоо бусдын одоо хүчрхийлэл бэлгийн хүчрхийлэл хийх юм бол одоо энэ шоронд орно. Одоо шашны нэр барьсан усууд хүртэл одоо энэ бэлгийн хүчрхийлэл одоо хийж байгаа тохиолдол гарч байна. За ингээд 10 хар нүглийг одоо төвчсний дараагаар одоо 5 зүйлийг одоо ахиж нэмж одоо номсон байна. Одоо арих уухыг төвчих. Болон дараад нь мөн одоо өөрийн одоо их өөрийн одоо хувь таарсан одоо тийм хэмжээнээс хитэрч илүү үхийг одоо хүсэж байгаа. Тэгээд үн дэх хөдлөгдөж одоо буруу амжиргаа буюу одоо ямар нэгэн буруу аргаар өөрийн амжиргаагаа залгуулах гэдэг одоо энийг одоо төвчих ёстой гэж одоо айлцсан байдаг. Дагын мөн одоо дараад нь бол одоо энэ бусдыг хорлох гэж байгаа. Дээ бусдыг дээрлэх бусдыг хорлох гэх мэтчлэн одоо ийм одоо буруу явдлуудыг одоо төвчих ёстой гэж одоо айлцсан байдаг. Бусдыг хуурч мэхлэх эсвэл одоо хүч хэрэглэж бусдын одоо ийд зүйлээс одоо бусдын одоо сайн сайхныг одоо дээрэмдэж авах гэх мэтчлэн одоо ийм зүйлүүдийг төвчих ёстой гэж айлцсан байна. За тэгээд бусдыг одоо хүндлэх ёстой гэж одоо айлцсан байдаг. Одоо жишээлбэл одоо бусд өглөг өгөхдөө одоо бусд өглөг өгөхдөө тэдгэр хүмүүсийг одоо дорд үзэж дээрлэхэж одоо дорд үзэж одоо бусд өглөг өгч болохгүй гэдгийг одоо айлцсан байгаа. Тухайн одоо хүнийг одоо хүндэлж хайрлаж одоо өрөвдөж хайрлаж ингэж хүндэтгэж одоо өгөх ёстой юм аа. За тэгээд нэг талаас аваад үзэх юм бол одоо энэ хүмүүс байж ээж би энэ хүмүүст өглөг өгж гинэ. Тэгэхээр энэ одоо би буян хураах намайг одоо энэ хүмүүс одоо энэ буян хураалгаж гинэ гэж ингэж нэг талаас энэ хүмүүс надад ачтай юм а гэж бас бодож өгөх ёстой гэж. Тэгээ үргэлж одоо бусдыг асарч инэрдэг байх ёстой гэж одоо ингэж айлцсан байна. За тэгээд ингээд ийм нийтдээ бол одоо 16 одоо зүйл байгаа. Тэгээ энэ 16 зүйл бол одоо энэ сайн төрөл одоо олох энэ гол хүчин зүйлүүд болдог юм а гэж. За тэгээд одоо зарим нэгэн одоо шашны онолоор өөрсдөө зовоодог одоо ийм одоо уламжлал байдаг а гэж. Одоо жишээлбэл өнөцгөнтэн гэж одоо ийм шашин байдаг. Энэ нь бол одоо хоол унд одоо иддэггүй, ховц өмсдөггүй одоо маш муу хоол унд иддэг. Өнөөгийнхэнд бол өөрсдөө одоо зовоож гэгэрэлд хүрнэ гэж одоо ингэж үздэг юм. За тэгээд энэ 10 хар нүглийг одоо төвсний одоо үрдүн ач тус нь бол одоо тус бүрчлэн өөр өөрөнгө одоо онцлогоор бий болдог юм аа. Жишээлбэл одоо 10 хар одоо нүглээс амьтны амь таслах гэж байгаа. Амьтны амийг одоо таслах юм бол өөрийн нас богиждаг. Амьтны амь аврах юм бол одоо өөрийн нас нь уртсдаг юм аа гэж. За тэгээд ингээд хилээр үлдэх дөрو нүгэл гэж байгаа. Хилээр үлдэх дөрو нүглийг одоо тус бүрчлэн төвчих юм бол эргээд буцаагаад одоо өөрт нь одоо тийм эрдэмүүд бий болдог юм аа гэж.
За тэгээд энэ дотор бас арх уух гэж байгаа. Арх уухыг одоо төвчгэд төвчгэх хэрэгтэй. Арх уухад бол одоо ухаан санаа баларч согт урж одоо түүний үний ул мас одоо маш буруу үйлдэлүүд хийдэг гэж би тэгээд энэ талаа энэ үед одоо нэг түүх ярья. За дарамслаад Лингримбүжигээс нэгэн одоо хүн одоо гинэн сахилд үрцэн байна. За тэгээд гинэн сахилд дотор 5 одоо зүйлийг сахидаг гинэн нь бол одоо таарих уухыг одоо төвчдөг юм аа. За тэгээд ингээд энэ үед бол одоо тэр нэгэн одоо өвгөн гинэн сахил хүртэхтэй Лингримбүжигээс одоо 5 одоо зүйлийг сахисан одоо гинэн сахилыг хүртсэн байна. Тэгээд энэ үед бол Лингримбүжи одоо маш их одоо Лингримбүжигээс тэр сахил хүртсэн хүн одоо Лингримбүжид одоо болгоомжтойгоор одоо айлтгсан байна. Би арх уухыг л одоо төвч чадахгүй байна гэж. За тэгээд тэгэхэд бол Лингримбүжи юу гэж хариулсан байх хэлээр бол одоо арх одоо ихэр битгий юу согтлоо битгий юу гэж одоо ингэж хэлсэн гэж тэгээ энэ бол одоо бас их нэг талаас их одоо өнөөгийн улсуудад бол илүү их одоо тохиромжтой байж болохоор байна гэж. За тэгээд одоо хүний төрлийг одоо олж авсан гэсэн одоо хэдийгээр одоо орчлонгийн сайн төрөл болох хүний төрлийг авсан гэсэн одоо энэ эдгээр одоо ийм 10 одоо хар нүглийг хийх аюулууд одоо ойрхон байдгаа. Тийм учраас одоо энэс боломжлох хэрэгтэй. Хэрвээ энэ одоо 10 хоор нүглийг ингээ хийгээд авах юм бол энэ одоо сайн төрлөөсөө доош одоо муу заяанд унаад муу заяаны одоо тэр атгуус бэрд тамийн одоо зовлонгуудыг амсах болно. Ийм одоо маш их зовлон амсах болно. Тийм учраас энэ 10 хоор нүглийг одоо төвч хэрэгтэй гэж 10 хоор нүглийг боломжлох хэрэгтэй гэж одоо айлцсан байна. За тэгээд нисоонос одоо 3 сэтгэлд хөдлөгдөж хийсэн одоо үйл хэрэгүүд бүгдээрээ бол одоо нүгэл болдог. Одоо сайхан одоо зөв сайхан сэтгэлд хөдлөгдөж хийсэн одоо энэ үйл хэрэгүүд бүгдээрээ буян болдог. На кини мигикүнэ тоожи гэлэ тав руу чава. Дини чэн сум бэ шэс. Чэн ди няо и да дан чэн жу да лэ нам жэ шин ха да ми. На да то тэбэ ки си гэва то. 자 ингээд одоо эрдний эрх номын эхний бүлэг нь бол одоо одоо орчлонгийн сайн төрлийг одоо олох тухай одоо эхний хэсэг нь ингэж гадаг гарж ирж байгаа юм аа. За үүний дараагаар нь бол одоо нирваны хотгийг олох одоо хэрхэн яаж олох тухай одоо номлосон байна. Ой. Тавар зүг хийвэсэн. Таюмын юмын юу? Даги юмын мимин юу? Чибад дааны цэцэрч. Кэбалааны цагвасэ. Дан насад годог. За тэгээд энэ хэсэг дээр бол одоо нирваны хотыг олохын одоо хамгийн гол одоо чухал зүйл нь юу юм бэ гэхээр би үгэн онлыг одоо ойлгож авах хэрэгтэй байгаа. Би үгэн онл гэдэг ойлголт бол их чухал байна. За би гэдэг нь юу юм бэ гэдгийг сайн бодох хэрэгтэй. Миний би юм бол би биш. Миний сэтгэл би бас биш. За ингээд миний одоо миний би гэдэг миний сэтгэл гэж ярьдаг. За тэгэл би сэтгэлийн хоёрыг одоо эзэмшиж байгаа. Одоо энэ би гэдэг нэг зүйл одоо байх байж тарах гэдэг. Тэгэхээр одоо тэр би гэдэг юм хаана байна вэ? Юу байна вэ гэдгийг одоо сайн бодож үзэх хэрэгтэй. Дарамслаад нэг нэмэгтэй хүн надтай уулзсан. Тэр хүн надад миний сэтгэлийг хямарж байна. Хямарж байна гэж одоо надад гомдлож байсан. Тэгээд тэр үед би өөрөөс нь одоо тэр сэтгэл хямраад байгаа тэр миний сэтгэл хямраад байна гэж байгаа тэр эзэн хаана байна вэ гэж одоо ингэж асуусан. За тэгээ асуусан чинь тэр хүү юу гэж ярьж байгаа гэхээр миний энд нэг бүрэнхий юм байгаа гэж хэлж ирсэн гэж. Үнэхээр одоо ингэж сайн ингэж нэгтэлж бодож чадах юм бол би гэдэг маань энэ байна гэж одоо тодорхойлохгүй нэгч байхгүй. За нэгэн одоо хончин мэл богдтой уулзсан байна. За тэгээ тэр үед тэр хүн бол одоо хон харуулж явах үед мэл богдтой одоо уулздаг байсан байна.
Тэгээд нэг удаа Мельбурн одоо тэр хончноос асуусан байна. Би гэж бодоод байгаа тэр би чи хаан байна вэ гэж ингэж асуусан байна. За тэгээд тэр хончин ч одоо бас нөгөө хончин нь бол зүгээр нэг хончин байсангүй одоо бас нэг би үгэн онлын талаар бас нэг нэлээ ойлголттой одоо их ойрхон одоо тийм авиас төрхөөр одоо тийм авиас үгэн байсан байна. За тэгээд одоо энэ би үгэн одоо онлыг ойлгож авах нэг нөхцөл нь бол одоо мэл богд одоо болж таарад. За тэгээд тэгэхэд бол одоо тэр хүн энэ би үгэн онлыг одоо яг мэлбогдоос ингэ мэлбогдоо ингэж асуух үед нэлээд одоо ойлголтыг одоо олж авсан гэж ингэж үздэг ингэж ярьдаг байсаа. Тэгээд тийм учраас бид ер нь бол одоо ер нь бодож явах хэрэгтэй. Энэ хүн намайг ингэж хэллээ. Миний уур хурж ийн гэдэг ч юм уу эсвэл одоо намайг ингэж одоо доромжлоо гэдэг байгаа. Тэр болгоныг болгон дээр би гэдэг ойлголт одоо байж байгаа. Тэгэхээр энэ би гэдэг маань одоо яг хаан байна вэ? Би гэдэг маань бол яг аль нь юм бэ гэдгийг бид нар ер нь бол одоо боддог байх хэрэгтэй. За Орчлонд одоо төрөл авч байгаа одоо хүн амтэн бүхэн бүгдээрээ одоо орчлонд төрөл авч одоо зовхын одоо гол шалтгаан юу юм бэ гэхээр одоо юм зүтгэл бүгдээрээ мөн чанартай бүтсэн гэж одоо энэ мунхгийн эрхээр одоо бид ийм одоо төрөл авч байгаа юм аа. За тэгэхээр одоо энэ одоо орчлонгийн одоо орчлон хорвогийн уг үндэс болсон одоо энэхүү мунхгийг арилгахын тулд яг өөрт нь одоо таарсан тэр ёрөндгийг нь одоо бид нар бодож баслах хэрэгтэй. Жишээлбэл хүсэл шунлын одоо ёрөндөгт бид нар ариун бүсийг одоо баслах хэрэгтэй. Уур хилэн одоо арилгах ёрөндөг нь бол одоо инрэл одоо нэгүүлсэнгүй одоо сэтгэл байдаг энийг одоо баслах хэрэгтэй. За тэгээд энэ нисванаст муу сэтгэлүүд бол бүгдээрээ одоо яг яаж би болж гинөө гэхлээр одоо түрүүн хэлсэнчлэн одоо би гэдэг ойлголт дээр одоо үндэслэж би болдөг юм аа. Тийм учраас одоо энэ одоо уур хилэн хүсэл шунал гих мэт энэ нисванаст муу сэтгэлүүдийг арилгахын тулд тэдгээрийн одоо үндэс болсон одоо би гэж бодоод байгаа, би байна гэж бодоод байгаа тэр одоо бодлыг одоо тэр буруу үзлийг бол няцах хэрэгтэй байгаа юм аа. Тэгээ үүнийг бол одоо би үгэн онлоор одоо няцах хэрэгтэй юм. За жишээлбэл одоо магтах үед одоо хин нэгэн хүн одоо магтах үед омог бардам одоо төрж байгаа энэ нь бол одоо би гэдэг ойлголттой холбоотой. А хин нэгэн хүн одоо өөрийг нь доромжлоход бас одоо сэтгэл санаагаар одоо гонж гутарж байгаа энэ нь бас л би гэдэг одоо ойлголттой холбоотой юм а гэж. Тэгээ энэ мэдчлэнгээр одоо нисванаст одоо энэ мосгтул бол бүгд одоо энэ би гэдэгтэй одоо холбоотой байдаг юм а. Тийм учраас энэ бүгдийг одоо арилгахын тулд тэдний ууг үндэс болсон одоо би үгэн онлыг бол ууг үндэс болсон одоо би гэж байна гэж бодож байгаа тэр буруу одоо бодлыг арилгах хэрэгтэй, мунхгийг арилгах хэрэгтэй. За би гэж бодох, минийх гэж бодох. А тэгээ мөн үүтэй адил нь одоо юм үзэгдэл одоо үнэхээр байна гэж бодох. Эдгээр бүгдийг бол одоо маш нарийн одоо тайлбарлаж түүний хэрхэн яаж арилах арга замын ч гэсэн одоо маш гүнзгий төвшөнд одоо тайлбар дэлгэрэнгүй тайлбарласан байдаг. За ингээд одоо нэг одоо онд чухал зүйл нь юу юм бэ гэхээр одоо өөрийн одоо бие цогцыг одоо үнэхээр байна гэж бодож мөн одоо энэ өөрийн бие цогц мөн би гэж байна гэж бодох тусмаа үүн дээр одоо минийх гэдэг одоо бодол би гэдэг бодол нь улам одоо хүчтэй болоод байдаг. За тэгээд тийм учраас одоо энэ буддийн гүн ухааны одоо төв үзлийн онолоор энэ би цогцыг бол одоо мөн чанартай хоосон гэдгийг нотолдог байгаа. За тэгээд дээр одоо 50-аад оны үед бол одоо би одоо бяцлал ингээд хийгээд би юу гэн одоо талаар бяцлал хийгээд хийж сууж явах үед гинт одоо маш мандаад одоо маш хүчтэй тийм ойлголт төрсөн. Үнэхээр би гэдэг нь маань үнэхээр мөн чанартай байхгүй юм байна гэдэг бодол төрөх үед одоо надад бүр ингээд миний сэтгэл бүр ингээд маш их өөрчлөлт гарсан гэж. Би бүр өнгө тийм онцгой мэдрэмж одоо надад төрж ирсэн. Дэгэсиг минду самбач гөрөл шэг минду. Чэзан тэдүнгэ канса дэнзин рахба к
За гэвч одоо тухайн үед бол одоо надад ийм одоо ойлголт одоо маш их одоо сэтгэлдээ ингээд онцгой мэдрэмж төрж исэн боловч энэ нь яг одоо бие үгэн онлын одоо маш нарийн одоо чанарыг ойлгож авах одоо тийм шалтгаан болоогүй байсан. Энэ нь бол одоо бие цогцыг одоо мөн чанартай бүтээгүй байна гэдэг талаас нь одоо бодож исэн учраас одоо бие үгэн ерөнхий ойлголт надад төрж исэн байна. Бие үгэн онлын одоо нарийн ойлголт бол тэр үед төрөөгүй байсан байна. За тэгээд би одоо хэрхэн яаж одоо дараад нь одоо үүний дараагаар одоо бид нар юу бодож бичлэх хэрэгтэй вэ гэхээр одоо сэтгэлийн одоо мөн чанарыг би байхгүй юм байна. Одоо бидний сэтгэлд одоо би гэж байхгүй юм байна гэдгийг одоо бодох хэрэгтэй. Тэгээ ингэж бодож чадах юм бол одоо тэр би үгэн одоо нарийн ойлголтыг олж авч яах гэсэн үг юм. Тэнэ мэвч. Миндэ шахсан ч мадо оо тэнь мэнэ нао тадо тэнь мэнэ явач нао наши тэнэ мэ сабач кода чөө юнди дагши кора. За тэгээд ингээд энэ нь бол одоо энэ хоёр ойлголт нь бол хоорондоо уялдаатай байгаа. Яагаад тэгэхээр би цогц маань өөрөө байхгүй байна гэж бодох юм бол би цогцыг байна гэж бодож байгаа. Энэ би цогц маань миний би цогц гэж бодож байгаа. Энэ буруу ойлголт нь бас үүнийхээ одоо нөлөөнд бас байхгүй болдөг юм аа гэж. Тэгэхээр энэ ойлголтыг энэ хоёр ойлголтыг хооронд нь одоо холбож одоо бодож бичлэх хэрэгтэй юм байна. За тэгээ бид нүд үзүүлж байгаа юм сөхөн бүгдээрээ үнэхээр одоо байгаль юм шиг одоо харагдаж байгаа. За тэгээ одоо цаа талд одоо нэг зүйл ингээ байгаад байгаа түүнийг би яг гэж харж байгаа юм шиг одоо ийм одоо харж байна. Үнэхээр одоо тэр байна гэсэн одоо ийм ойлголт байдаг. Гэвч одоо бид нэр одоо тэтгэр одоо нүд үзүүлж байгаа зүйлүүдийг бол одоо сайтар ингээ одоо нягтлж бүр одоо тоточ ингээ задлаж үз судлах нягтлах хэрэгтэй. Одоо жишээлбэл нэг нүдэнд харагдаж байгаа нэг хүн байна гэхэд тэр хүний одоо яг одоо хайлын тэр тухайн хүн бэ гэдгийг одоо бид нэр одоо тус бүрээр нь хов бүрээр нь одоо ингээ задлаж ингээ одоо үзэх хэрэгтэй. За би цогцсон одоо би цогцсон нь бол хувь төс бүрээр одоо тухайн хүнийг илэрхийлж чадахгүй а мөн одоо оюун ухаан талаас нь ч гэсэн одоо тэр тухайн хүнийг илэрхийлэх зүйл байхгүй. Жишээлбэл одоо оюун ухаан сэтгэл оюун ухаан гэдэг нь бол одоо ингээ байнга ингэж өөрчлөгдөж байдаг одоо ингэж одоо өөрчлөгдөж байдаг зүйл байгаа. За тэгэл оюун ухаан талаас нь ч аваад үзсэн би цогц талаас нь ч аваад үзсэн тухайн хүнийг одоо энэ байна гэж тодорхойлох нэг зүйл одоо байхгүй байна. Тэгээ ингээд үзэхлээр бол одоо би гэдэг одоо ойлголт маань тэр тухайн хүн гэдэг тэр хүний одоо ойлголт маань бол том одоо нэрэтгэлийн төдийд одоо нэрэтгэлийн төдийд л байгаа болохоос биш уг мөн чанартаа үнэхээр байна гэж одоо хэлхий харахгүй юм аа. Тэгээ энэ нь бол одоо огт байхгүй гэсэн үг бишээ. Одоо огт байхгүй биш. Одоо томьёолын нэр томьёолын төдийд нэрэтгэлийн төдийд одоо байна аа. А уг мөн эцсийн одоо мөн чанартай байхгүй юм байна гэсэн үг юм аа. Тэгээ эцсийн мөн чанартай байхгүй нэр томьёолын төлөөд байгаа гэдэг нь бол одоо энэ нэг талаасаа өгөөсгөж байгаа юм шиг нөгөө талаасаа үнэхээр байна гэж бодож гаргаж ирж байгаа зүйл биш юм аа гэж. Чи жим дунда, чи жунда. За зөв хамаарлаа. Тэгэхээр ер нь бол одоо их баг гих урт богино гих өндөр нам гэдэг энэ ойлголтууд бол нэг альва нэгэн одоо зүйл дээр тулгуурлаж одоо ийм тодорхойлолтууд гарч ирнэ. Жишээлбэл урт гэдэг нь бол богино дөрөө тулгуурлаж урт гэдэг ойлголт гарч ирнэ. Өндөр гэдэг нь бол одоо намханд намар намхан одоо нэг аль нэгэн зүйл дээр тулгуурлаж ийм өндөр гэдэг ойлголт гарч ирж байгаа. Тэгэхээр үүнтэй адилхан одоо тэр одоо юмс одоо би гэж байгаа би гэж одоо үзээд байгаа тэр мэн бол нэг зүйл дээр бол нэг аль нэгэн зүйл дээр бол ингэж одоо тулгуурлаж одоо ийм ойлголт бий болж байгаа юм аа гэх. За тэгээд одоо энэ би үгэн онлыг одоо ойлгоход
нэг гол одоо арга нь юу гэдэг вэ? Хол харга хол одоо бүдэг харагдаж байгаа зүйлийг ойртох тусмаа тэр одоо харагдаж байгаа зүйл нь улам тод болдог. Улам тод болдог. За үүнтэй адилхан би гэдгийг одоо үнэхээр байгаа юм бол түүнийг хэдий ч нэг ихэд одоо улам одоо нарийн судлах тусмаа би гэдэг ойлголт нь улам одоо баттай болж байгаа шүү дээ. Гэтэл одоо хэдий төвшөнд одоо гүнзгий төвшөнд улам одоо наривчлаад ингээд судлаадах тусмаа би гэдэг ойлголт бол одоо улам суларч би байна гэдэг ойлголт нь улам суларч гэдэг юм аа. Би гэдгийг хичээх бүр ингээд наривчлаад ингээд хайгаад үзэх тусмаа энэ би байна гэдэг тодорхойлох энэ би байна гэдэг нэг гаргаад ирэх зүйл өрөөсөө байхгүй болдог юм. Одоо зэрэглээнд ойртох тусмаа одоо зэрэглээнд байхгүй замхарч одоо байхгүй болдог. Адилхан би үгэн одоо би гэдгийг одоо хэдий ч нэ гүнзгий төвшин нарийн судлах тусмаа одоо энэ ойлголт байхгүй болж байгаа. Би гэдэг ойлголт байна байхгүй болно. За тэгээд үүний дараагаар бол одоо тэр шүтэн барилгын одоо онл одоо орж ирдэг. За шүтэн барилгын онл нь бол одоо хоёр туйлширлыг өгүүжих болон одоо хэтрүүлэн үзэх энэ хоёр туйлширлыг одоо хагас хоёр туйлширлаас хагацж яг төвтөн байгаа учраас энийг одоо төв үзлийн онл гэж одоо нэрлэж байгаа юм. За тэгээд энэ нь одоо шүтэн барилга гэдэг маань бол одоо ягаад энэ хоёр туйлширлаас хагцж ийм өгөхлөөр шүтэж гэдгээрээ одоо юм зүйлдлийг үгүйсгэх одоо туйлширлаас одоо туйлширлыг ницааж байгаа гардаг дин гэдэг нь болохоор одоо юмс бүхнийг юмсийн одоо мөн чанарыг хит үнэхээр байна гэж үзэж байгаа хитрүүлэн үзэж байгаа энэ одоо буруу одоо онлыг болоо ницаана жун одоо барилт шүтэн барилтж гаргадаг үг нь болохоор одоо үгүйсгэх одоо туйшрлыг одоо юмс үнэхээр байхгүй юм байна бүр огт байхгүй юм байна гэсэн ойлголтыг одоо ницааж одоо үгүйсгэх одоо туйшрлыг одоо ницааж байгаа юм аа. Тийм учраас шүтэн барилдаж гарах гэдэг ойлголт маань боллоор одоо энэ хоёр үгүйсгэх болон одоо хэтрүүлэх энэ хоёр туйшрлаас хагацж яг одоо төвтөн байгаа учраас одоо төв үзлийн онл гэж нэрлсэн юм байна. За тэгээд тийм учраас энэ шүтэн барилдаж гарах гэдэг ойлголт маань бол одоо маш одоо нарийн утгыг нарийн ойлголтыг одоо өгдөг ийм одоо гүнзгий утгатай үг байгаа. За тэгээд мөн одоо энэ төв үзлийн одоо ойлголтоор бол одоо үзэгдэж байгаа юмс үзэгдлийг харахтаа одоо тухайн тэр үед үзэгдэж байгаа тэр зүйлийг одоо харсан тэр даруйда энэ үзэгдэж байгаа энэ зүйл маань өмнө чанартаа үнэхээр бүтээгүй гэдэг одоо ойлголтыг олж авдаг. За тэгээд энэ нь бол одоо үзэгдэж байгаагаар нь бол одоо хоосон чанартаа мөн чанараар бүтээгүй гэдгийг одоо ойлгож авдаг. Ой. Дэлж юм да. Та дэр ма. Та дижам дэ диоре. Ма сэ дэ зэж чэ юнду. Тэ чэн дэ шам дэ дуга. Кибу сами чумэ. Мэми лумэ нагамэ. Намши ма ю кумэ на тэлэ шан кибу хамс. За ингээд би гэдгийг одоо олон талаас нь ингээд одоо олон өчиг шалтгаан олон одоо арга ухаанаар ингээд нэгтлээд ингээд судлаад ирэхлээр би гэдэг ойлголт байхгүй болж байгаа. Тэгэхээр одоо үнэхээр би гэдэг нь одоо огт байхгүй юм уу? Одоо үнэхээр огт байхгүй болчихж байгаа юм уу гэдэг асуулт аяндаа орж ирдэг. За тэгээд ингээд юмс үзгэдлэнгээд одоо би өгөн одоо онлыг одоо ингээд сайн бодож нэгтэлж судалж олон талаас нь ингээд бодоод өгөх тусмаа одоо би гэдэг ойлголт байхгүй болж байгаа. За тэгээд ингээд би өгөн ойлголт ингээд байхгүй болж байгаа. Би гэдэг нь бол одоо огт байхгүй болж байгаа мэг үгүй биш. Энэ нь бол одоо огт одоо байхгүй юм биш. Одоо
Огт одоо бие цогцлаасаа, оюун ухаантлаасаа, айл алдлаасаа ингээд бие гэдэг ойлголт ингээд байхгүй болчихж байгаа. За тэгээд ингээд үнэхээр бие гэдэг байхгүй болчихж байгаа юм уу гэвэл үгүй биш ээ. Би байхгүй биш юм аа. Яагаад гэвэл энэ бие гэдэг юм бие гэдэг маань бол одоо 6 одоо зүйлийн 6 одоо махбодийн одоо нэрэд 6 одоо махбодийн одоо нэгтгэл дээр одоо нэрэдэж бий болсон ийм ойлголт юм аа гэж одоо ингэж тайлбарлав. За ингээд энэ эрдний гэрх номын одоо эхний бүлэг нь бол одоо сайн төрлийг өршлөнгөн одоо сайн төрлийг олох арга замыг заасан байна. Хоёрдугаарт нь үүндэрийн үндэслээд одоо нирваны хутгийг олох одоо арга замыг бас заасан байна. За тэгээ энэ бүлэг бол одоо их чухал байна. Яагаад тэгэхээр одоо үүн дотроос одоо хамгийн чухал зүйл бол одоо тэр би үгэн онлыг одоо би үгүү гэдэг ойлголтыг одоо энэ хэсэг дээр олж авах хэрэгтэй. Тэгээ тийм учраас та бүхэн бүгдээрээ одооноос эхлээд энэ би үгүү гэдэг талаар одоо би үгүү онлыг одоо бодож нэгтл судлах хэрэгтэй. Pechi lodongda sum shi. Ta kan kya gari sha. Chani, ta? Chik mi sem liya. Chik didu. Chowa mungu, chik yambe kado liya. Ta di, eni, tau shen mewa che che. Enda, ta kanda chik didu. So semsog dene ta yungge yeba indu sane ene didu nyob da sa de kanji chemi ta de so ene shigi sheba ta de do tona shubi chado wa chasan ga kya na lya tamba sanji chumde de mo chungho ne enda За ингээд дараад нь бол одоо бэлтгэлийн одоо зэрэгмжигдэх номын тайлбарт орё. За тэгээд энэ одоо ном анх одоо зохиогдсон учир нь юу гэхээр
одоо лоон шантаар хэвшэдэгийн одоо төвдөд бурхны шнийг дэлгэрүүлснээр дараагаар бол одоо энэ хятадын одоо бяцлал хийдэг одоо ийм хүмүүс төвдөд их ирж одоо бяцлал их самдлын гэдэг одоо энэ газарт бол одоо бяцлал хийж суудаг байсан. Тэгээ энэ одоо лам нар бол одоо ямар сургаалыг дэлгэрүүлсэн бэ гэхэлэр ном үзэн судлах шаардлага байхгүй зөвхөн одоо ингээд бяцлага суугаад байхад гэгэрэл төрнэй гэж одоо ингэж үздсэн байна. За тэгээд ийм одоо номлол дэлгэрэх үед бол одоо за тэгээ энэ үед бол одоо номын одоо төвдийн номд хаан одоо төсөрөнд эзэн хаан одоо энэ үед байсан. За тэгээд энэ үед бол төсөрөнд эзэн хаан одоо энэ одоо их одоо өөртөө их хэрэгэлзээ төрсэн баг юм. Шантар өгшөдөг гэгэний үед бол одоо ийм юм одоо сургаал ном сургаал суралцах ёстой гэж одоо альджсэн. Гэтэл одоо сүүлийн үеийн одоо энэ хятадын лам нар бол одоо ном үзэх шаардлагагүй зөвхөн одоо бяцлал хийгээ суугаад хэрэгтэй гэж одоо ингэж хэлж байгаа нь ямар учиртай юм болоо гэж бодоод тэгээ энэ бол нэг энэ дээр нэг ямар нэг алдаа байна гэж бодоод тэгээд энэ тгээс одоо гамал ашилаг гээнийг одоо төвдөд өрн залсан байгаа юм. За тэгээд гамал ашилаг гээнд бол одоо ийм юм учир явдлаа одоо ингэж одоо төвдөд өрн залаад одоо учир явдлыг айлтгаж айлтгсан байна. За тэгээд ингээд энэ одоо одоо энэний хариуд одоо ингээд гамал ашилагын одоо энэ бяцлалын одоо зэрэгмжигдэг ийм гурван бот номыг одоо зохиосон байна. За тэгээд энэ одоо гурван бяцлалын одоо ахтгой зэрэгмж, тун зэрэгмж, төгсгөлгийн зэрэгмж гэж одоо энэ гурван ном байгаа. Энэ гурван ном бол тус бүрд одоо өөр өөр одоо тайлбарыг өөр өөр одоо зүйлийг харгаад тайлбарласан байгаа. За тэгээд энэ бяцлалын зэрэгмжүүд номын одоо дамжлаг, аман дамжлаг бол одоо их ховор гэдэг. За тэгээд би миний хувьд бол одоо энэ бяцлалын зэрэгмж номын одоо дамжлагыг аман дамжлагыг би Сөргөн Рэмбүчигээс одоо хүртсэн гэж. Сөргөн Рэмбүчи бол одоо 13 дугаар далал ламаас энэ номын одоо дамжлагыг хүртсэн байна. Тэгээд ер нь бол одоо энэ бяцлалын одоо зэрэгмжүүд номын одоо аман дамжлаг одоо ишийн одоо дамжлаг бол одоо ер нь ховор байдаг юм байна. ये समय लिया मैंने कैसे शोष शुक्र जैसे आज कांडे यानी कम ने पे जोजिन क्या बुझ और दे शोनी सुनचु ने कुदूस चाहते हैं यानी कुम्रम थोड़ा पासों के तादेक सरगोरम सुन लांग सुन सुन आते यानी मैं तेमा था दे शोनी दोस यानी दे शोगी इन शिव चाहो मेरे Тэгээд мөн одоо энэ бяцлалын зэрэгмж гэдэг нь бол одоо мөн одоо энэ Санжид Дэнзэн гэдэг хамламаас одоо би хүртсэн юм аа. Тэгээд энэ Санжид Дэнзэн ламаас одоо хүртэх яаж хүртсэн, яагаад хүртсэн бэ гэхээр энэ анх одоо Санжид Дэнзэн гэдэг энэ лам маань бол одоо анх энэ бяцлалын одоо зэрэгмжийг аман дамжлагыг авахдаа ласад ингээд одоо гороо хийгээд одоо явж исэн байна. Ингээд гороо хийгээд явж явах үед одоо гамал ашилагын төвдөд залгарч явах үед одоо ном номлож исэн гэдэг нэгэн чулуу байдаг байсан байна. Тэр чулуун дээр суугаад одоо төгсгөлийн зэрэгмжийн одоо эрдэмтэн нэгэн одоо эрдэмтэн одоо ном альдж байна. Үүн ном үүн дотор одоо бяцлалын одоо зэрэгмж гэдэг номыг одоо альдж байна гэдгийг одоо сонссон байна. Тэгээд тэр даруйдаа очиж одоо энэ бяцлалын зэрэгмжүүд номын аман дамжлагыг одоо хүртчихсэн байх. Тэгэхээр энийг одоо би сонсоод хамлам одоо Санжид Дэнзэн гэдэг ламаас одоо би тэр даруй одоо энэ номын аман дамжлагыг хүртийг шийдээд би одоо хүртсэн юм аа. За тэгээд энэ номын дотор бол одоо бүрэн гүйцэд одоо энэ буддийн гүн ухааны үзэл онолыг бол бүрэн гүйцэд одоо багтааж одоо альцсан байгаа. Тэгээд энэ дотор бол одоо хоосон чанарын үзэл онолыг хүртэл одоо тайлбарласан байна. Хоосон чанарын үзэл онолыг шинэ тайлбарласан одоо энэ хоосон чанарын үзэл онолыг одоо тайлбарлахдаа одоо төв үзлийн одоо омранжтуу одоо ясны одоо төв үзлийн одоо хоёр төвшин байдаг. Төв үзлийн одоо хоёр төвшин доод төвшний одоо онолтой ойлдуулж тайлбарласан болов уу гэж боддөг юм аа. За тэгээд энэ бүгдийг дэлгэрэнгүй тайлбарлахад бол цаг одоо арай хөнгөс байна. За тэгээд дөрүүчийн одоо тэр энэ эрдний эрх номонд дотроосан одоо бодис сэтгэл төрүүлэх өвцгийг дөрүүчийн одоо 3 бадаг төшүүлгийг бий өдөр болгон уншдаг юм аа. Энэ нь бол одоо бодис сэтгэл төрүүлэхэд маш их нөлөө үзүүлдэг ийм одоо ном шүлэг ном байгаа. Би өдөр болгон одоо бодисдын одоо санаар хүртэж бодис сэтгэлийг бяцлахдаг.
одоо чухгүй гонжилсондоо дагж үчигээд одоо дүр мөрчлөг байгаа. Одоо чухгүй гуравт одоо авар лодуулыг их тэргүүт одоо дүр мөрт одоо шүлгийг уншиж өдөр болгон одоо бодийн сэтгэл төрүүлдэг. За бус туслахад бодитгэл шиг одоо төрүүлж ээж одоо бус туслахаас илүү одоо арга байхгүй. Өөрийн одоо ашиг тусыг өөрийн одоо тусыг хийхэд ч гэсэн одоо бодитгэлийг одоо төрүүлэх юм бол илүү хүчтэй одоо өөрийн тусыг хийж чаддаг юм. За ингээд бодит сэтгэлийг одоо төрүүлж бодитгэлийг одоо нэгэн бодитгэл төрөх юм бол одоо түүний тэрхүү одоо агуу их одоо сэтгэлтэй хөдөлгөдөж бусдын төлөө гэсэн одоо маш их одоо бусдад туслахыг гэсэн бусдыг энерж хайрлсан одоо сэтгэлийн одоо тийхээ хүчтэй одоо сэтгэл төрж идэг юм аа. За тэгээд авшиг хүртэх үед бол одоо эхлээд гэгдэр гэдэг одоо зан үйл татгарын одоо балин гэж одоо зан үйл одоо уншдаг. За тэгээд энэ нь юу гэсэн үг гэхээр одоо саад татгар болоод байгаа тэр амьтдыг хөөж байгаа одоо ийм одоо агуулгатай юм. За тэгээд энэ нь бол одоо тухайн хүн одоо өглөө одоо сэрэнгүүтэ хамаг амьтдыг одоо хайрлыг гэсэн бодитгэлийг төрүүлж байгаа хамаг амьтдыг одоо амар амгалантай болоосаа сайн сайхан байгаасаа амар амгалантай болоосаа гэж бодож өглөөтэй гэж бодцоод оройн болохоор одоо надад хорлож байгаа энэ одоо цаа татгар хийгээд байгаа тэр амьтдыг бүгднийг одоо хөөж явуулна гэдэг нь бол хоорондоо одоо харшилж байна гэсэн үг юм аа. За тэгээд үнэхээр одоо бодитгэлийг төрүүлээд хамаг амьтдыг хайрлж байгаа ийм сэтгэл төрчих юм бол энэ дотроос одоо дайсан гэж байхгүй болно. Одоо цаа татгар хийж дайсан гэж байхгүй болно. Тэгэхээр нэгэнт одоо ингээд бидэрт ингээд татгар хийх гээд байгаа тэр амьтдыг дайсан гэж хөөх биш, харин ч одоо намайг хорлож байгаа, намайг сайн үйлс хийх гэж байгаа, цаад болж байгаа энэ амьтдыг бүр илүү их одоо хайрлаж, бүр илүү их анхаарал хандуулах хэрэгтэй болж байгаа маа. За тэгээд ингээд одоо энэ намайг хорлож вэ, энэ намайг одоо ингээд надад цаад дотор болчих вэ гэж ингэж бодох юм бол одоо бодитгэл төрүүлж байгаа, бодитгэлийг дасгалж байгаа та бол одоо харшлах юм. Одоо ер нь бол одоо шашин хийгээд одоо хүмүүст хорлдог, амьтанд хорлдог одоо хүмүүс амьтд бол байгаа. Гэвч тэдгээрийг бүгднийг одоо би энерж хайрлах хэрэгтэй. Тэдгээр олон амьтдыг бүгднийг би энерж хайрлах одоо хайрлал өгөхөөс үүш хөөж явуулна гэж бол байхгүй юм аа. За ингээд бодитгэлийг одоо бүгдээрээ ингээд сайн бодож бяцлагж байгаа одоо бодитгэл үүсгэх одоо цан үйл хийнэ. Тачана. Дүнэ явсаад жав ёо самч. За ингээд одоо миний өмнөх доктор гол төрүүчийн одоо 17 бандитагийн одоо таны дэшин одоо 17 бандитагийн одоо соёрхолд гарсан бурхан багш тэргүүтэй одоо маш олон эрдэмтэд бүгдээрээ бүрэн гүйцэд одоо бүгд одоо бидний өмнөх докторгууд одоо бодиттой байна гэж ингэж бодоорой. За бурхан багш бурхан багшийн одоо айлцсан сургаал төрхөө сургаал өмнөлийг ёсчлэн одоо дагаж цодолж одоо гэгэрэлт хүрсэн одоо маш олон эрдэмтэд одоо бүрэн гүйцэд байна гэж ингэж бодох хэрэгтэй. За тэгээ үүний зэрэгцээ бол одоо бурхан багшийн одоо шатар 8 одоо бодцоо гэж байсан. Бодцоо шатар 8 одоо бодцоо дунаар одоо бүгдээрээ байна гэж ингэж бодоорой. За тэгээд 17 бандитаг энтхийн одоо 17 бандитаг бодож баслахтаа түрүүн нь одоо тайлбарласан тэдгээр бүгдийн хийсэн одоо ач гавьяа бүгдийн одоо сайн бодож баслагаарай. За тэгээд дараад нь бол одоо төвлийн олон одоо мэрэг дээдсүүд мөн адилхан одоо бидний өмнөх дургуй байна гэж ингэж бодоорой. За тэгээд эхлээд одоо Нимау ёсны одоо олон одоо өвцгийг өвлүүлсэн одоо олон одоо дамжлагыг биднэрт өвлүүлж өгсөн мэрэг дээдсүүд бүгд байна. За тэгээд дараад нь бол одоо сажийн ёсны одоо дамжлаг
ном сургаалыг одоо дэлгэрүүлж өвлөөл үлдээсэн одоо олон сажийн ёсны олон одоо мэрэгдээ зүйл бүгд байна гэж бодно. За тэгээд дараад нь одоо гарч идэвийн ёсны одоо олон мэрэгдээ зүйл багш нар одоо бүгд одоо бодитоо байна гэж бодоорой. За тэгээд түүний дараагаар бол одоо жууж болдог адиша гэгийн болон одоо түүний шавнар түүний одоо хоож үеийн одоо олон шавнар бүгд байна гэж бодно. За тэгээд одоо шинэ гадам бий ёсыг үндэслэн одоо богд зунхав тэргүүтэй одоо мөн бол богд зунхавын шавнар одоо бүгд бидний өмнөх өгтөргүүд одоо бодитогоор байна. Тэдгээр бүгдийн өмнө одоо би бодитгэл төрүүлэх гэж байна гэж бодорой. За ингээд бид бүхэн бүгд төжир мэддэг одоо энэ номыг унших хэрэгтэй. За тэгээд мөргөл үлдэх нүгэл хилэнцээ намжлах гэх мэт одоо юм долоон одоо зүйл үүдэг. Даган баясаг гэх мэт одоо юм долоон зүйл байгаа. Энэ долоон одоо зүйлийг хийсний одоо үр дүнд би одоо буян хурааж байгаа. Тэгээ энэхүү буян энэ бүгдийн одоо хийсэн буйны үр дагуурт би одоо бурхны хутгийг олохгүй гэж одоо ийм утгатай номыг уншиж байна. За ингээ өмнөх өгтөргүүд одоо байгаа бурхан багш бодсод бодсодва тэргүүт олон одоо ийм олон одоо бурхт бодсод өнөр байна. За эдгээр бурхан бодсод өнөр бүгдээрээ одоо гинт гарч ирсэн зүйл биш ээ. Одоо гинт гарч ирсэн биш өөр өөрсдийн одоо уг шалтгаанаас одоо уг шалтгаан нөхцөл тулгуурлаж тэдгээр нөхцөлийн одоо нөхцөлийг бүрдүүлсний үр дүнд одоо ийм одоо бий болсон гэгээрэлд хүрсэн. За түүний одоо хамгийн гол зүйл нь бол хамгийн нэгдүгээрт нь бол өөрөө одоо дээдийн одоо ном сургаалт одоо сонсох санах бичлэх гурвар одоо сайтар суралцаж одоо дээд онлайн илгүүдийг олж авч одоо төгс гэгээрэлд хүрсэн байна. За тэгээд эдгээрт бүгднтэй нь одоо адилхан бийж гисэн одоо сонсох санах дээдийн номыг сонсох үүн дотор одоо сонсох сонсны дараагаар одоо бодож нэгтлж баттай ойлголтыг авах тэрхүү баттай ойлголтыг одоо бясалгал хийж дадлаг болгоё гэж ингэж бодох хэрэгтэй. За тэгээд юм дотор одоо хамгийн гол одоо суралцах хэрэгтэй зүйл мөн бол бодитгэл юм байна. Тийм учраас одоо энэ хүү бодит сэтгэлийг одоо би төрүүлээ бодитгэл суралцъя гэсэн одоо ийм бодлоор одоо энэ одоо үгийг одоо дагаж хэлэх юм байна. За тэгэд энэ бол шүл унших нь уншиж байгаа ном нь бол одоо төрүүжийн одоо газар шороог бусад хүмүүс одоо зоргоор эдэлж байгаатай адилхан одоо бусдын одоо бусдууд ч гэсэн одоо намаа гэдэг ингэж эдгээртэй адилхан одоо эдэлж хэрэглэх шаардлага гарах юм бол одоо эдэлх болтох ба намааг одоо хорлсон амтан бүхэн бүгдээр амар амгалантай болгох ба буцаагаад би тэр намайг хорлсон хүмүүсийг буцаагаад туслая. За тэгээд мөн одоо гэгээрэлд хүрч чадаагүй нирваны хотод хүрч чадаагүй бурхны хотод хүрч чадаагүй энэ хүмүүсийг бүгднийг одоо би гэгээрэлд хүргэе зовлонгоос ангижруулъя гэсэн одоо ийм одоо ерөөл одоо тавьж байгаа юм аа. За тэгээд ингээд гурав дахь удаага унших үед одоо энэ миний өмнөх хөтөргүүд одоо байгаа бурхан багш тэргүүтэ олон бодсод өнөр бүгд одоо бодитгэлийг баслгаж байгаад гэгээрэлд хүрсэн байна. Тийм учраас би ч гэсэн одоо энэ бодитгэлийг одоо бодитгэл суралцаж бодитгэлийг өөртөө төрүүлж анхааран авлага болгож тэдэндээ айлхын одоо би гэгээрэлд хүрийя гэж ингэж одоо бодорой. За тэгээд ер нь бол одоо гэгээрэлд хүрэх одоо хамгийн гол хүчин зүйл нь юу гэхээр бусдад туслах. Бусдын тусыг хийхээс өөрөөр одоо гэрэлд хүрэх арга зам байхгүй юм аа гэж. За тийм учраас одоо бодитгэлийг одоо би бодож бясалгаж бодитгэлийг одоо төрүүлэх хэрэгтэй. За тэгээд бодитгэлийг төрүүлж чадах юм бол маш их одоо үр дүнтэй. Энэ бол одоо бодитгэлийг төрүүлснээр ахын үе тухайн үед одоо маш их үр дүн гараа зогсохгүй аль сочд одоо маш олон үр дүн гарнаа. За жишээлбэл одоо бодитгэлийг төрүүлэх юм бол тухайн үедээ бие намгшин сэтгэл нь амар тайван өөрт одоо тустай бусдад ч одоо тустай маш их үр дүнтэй одоо ач тус их байдаг юм аа. За тэгээ бодитгийн явдалд ороход бас айлтсан байдаг одоо бодитгэлийг төрүүлээд амгалангаас амгаланд очих одоо очихоос хин ухаан хэрэв саруул оюун ухаантай юм бол энэс татгалзах хүн байхгүй шүү дээ гэж одоо айлтсан байдаг.
За тэгээд одоо мөн одоо бодитын явдлаах бол одоо орчлон хорвоо хэдий хүртэл байна тэр хүртэл одоо амьтад оршин амьтад байхын хэрэгээр одоо би ч гэсэн одоо энэ орчлон хорвоод байж тэдгээр олон амьтад туслах болтгоо тэдгээр олон амьтдыг би амар амгалантай болголтгоо гэж ингэж ерөөл тавьсан байдаг. За эдгээр бүгдийг одоо сайн бодож байгаад одоо энийг энэ номыг одоо уншаарай. За ингээд одоо бодитын явдал авахд бол альцсан байдаг. Өнөөдөр яг энэ одоо цаг мөчид бол одоо би хүний төрлийг одоо саруул оюун ухаантай ийм одоо хүний төрлийг олж авсан байна. Одоо хүний төрлийг олоод олоо зогсохгүй одоо бурхны шинтэ үжирсэн байна. Тийм учраас одоо энэ бурхны одоо шашинд номолж байгаа тэр бодитгэлийг одоо би анхааран авлага уулгаж энэ одоо хүн бол төршнийгоо одоо би утга учиртай болгоё гэж ингэж одоо айлцсан байдаг. За тэгээд энийг одоо би бодитгийн уртдохгүй дотор гарч ирж байгаа энэ бодитгэлийг төрүүлэх өвцгийн одоо гаргасан олон одоо шүлгүүдөд эгэн шүлгүүдийг би одоо өдр болгон уншдаг юм. За тэгээд ингэж эдгээрийн өдр болгон бодож ингэж бэрхшээлт хатгалаар одоо нэг хэсэг хугацааны дараа үнэхээр одоо өөрийн сэтгэлд бол өөрчлөлт төрдөг. За тэгээд бодитгэл төрөхөд бол одоо олон янзын одоо шинж тэмдгүүд илэрдэг. За тэр шинж тэмдэг нь бол одоо нүднээс нулимс гарах гих мэтчлэн одоо ийм одоо одоо шинж тэмдгүүд илэрдэг. Тэгээд ингээд бодох тус маа надад ийм одоо зүйлүүд бол их төрдөг. За одоо энд бол номын одоо айл дур сууж байгаа маш олон төвд хүмүүс байгаа. За тэгээд төвд хүмүүс бүгдээрээ одоо язгуурын гурван бурхантай их уялдаа холбоотой байдаг учраас язгуурын гурван бурхны одоо энэ нос зүрхэн тарныг одоо лүн өгч шүү гэж бурхан бэхлээ бурхан бэхшээ одоо зүрхэн тарны лүн өгч байна. За ингээд одоо бурхан багшийн дараагаар бол одоо 60-аас бурхны одоо зүрхэн тарны лүн өгнө. За ингээд 60-аас бурхны зүрхэн тарны омоны бэмэн омоны бэмэн омоны бэмэн омоны бэмэн. Та дине дижин жамбай яа. За ингээд нөгөө талд нь болохоор манчил бурхан байгаа. За 60-аас бурхан бол одоо нэгүүлс хамаг бурхтын одоо нэгүүлсэнгүй мөн чанар болсон бурхан байгаа. Харин манчур бурхан бол одоо хамаг бурхтын одоо бэлэг бэлгүүний мөн чанар болсон одоо ийм бурхан байгаа. За үнэхээр одоо саруул бэлэг уюунаар одоо манчур бурханы магтаал дотор бол одоо саруул бэлэг уюуны одоо хурц гэрлэлээр орчлон хорвоогийн түнэр харанхууг одоо арилгана гэж одоо магтсан байдаг. За ном үзэж одоо сурал анханасаа одоо ном үзэж суралцчих үед эхнээс нь одоо энэ манчур бурхныг одоо сайн бясалгаж бясалгах юм бол одоо маш их үр дүнтэй байдаг. Би багаасаа одоо манчур бурхны зүрхэн тарныг одоо уншдаг байсан. Энэ мадд бол маш их тус болсон. За тэгээд ингээд би багта одоо яг одоо арабазанади гэдэг тарныг одоо ухаан хөгжүүлэх бэлгэлтэй нь одоо уйлдуулж ингээд бэлгэлэхэд 7 хоногийн дотор одоо ухаан сайжирч ирсэн. Арабазанади. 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 Энэ да намжи энэ зүсэн гомбосын чадаасангүй яа да андад дэ чадааг өсөвдөө жижиг юм ачаа. За ингээд язгуурын гурван бурхан дотор бол одоо очроон бурхан одоо байдаг аа. Ер нь бол ийм байдаг гэвч энэ удаад бол одоо дарих бурханы одоо зүрх төрөлдөөрөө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 ө
төвдийн одоо ард түмэн голсон одоо энэ олон нийтэд зориулсан номын айлдвар одоо өгөр өндөрлөж байна. За тэгээ хамгийн гол нь та бүхэн бүгдээрээ цаг үргэлж одоо энэ бүддингийн ухааны одоо сургалт сай суралцах хэрэгтэй. Төрөөжин одоо 17 бандтайгийн одоо соёрхолд тайлбарласантай адилхан одоо тэр бүддингийн ухааны одоо үзэл онолуудад бол сайн суралцах хэрэгтэй байгаа маа. Ожи. Мен
одоо ингээд одоо шашин дэлгэр хүн одоо ерөөлийн лүн одоо ジュジジュネデンジュロソテダロロジュベジュバジュサンモンゴンゾスツバチョゲタミエケバロソメシソニロゾデベチデンデボタラスデベジュヨンゾワジデンユンバジュジメカニジョンゾトゥデナメゴモトマジゼキョノチェジェンスンロベルジシマトウジエデメカジョジデンユンバジュロジメジェジカインノビデンガドワサメウトゥデチェイジエタリシャンボ そういや人で、ジョブドーズの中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 で、ジョブ
Конде шүгүн хэнги эсэмги ядан эсэмни эдэ шүгүн шашин дэлгүүр хүн ирүүлсэн болохоор одоо гадны үнэн юм байна. Дөрөвөн өдөр нэг дан ашунгэ нэ сача гарчээ. Болхори конде дээр суха нэг юм самайсан юм гүлмэн дээр юм нэ чэсэн нэ. Нэг юм чэжүү одоо бас болохоор ядан юм болохоор сомон мэдэх юм даа. Сангэ дэжил шүгүн нэ намасаа бил Sabse peki losan ki eve de magazin giden yine bağcı ve nüfusun da bağcı dişi yedi ve yonzo lamciye muhukuren ama mana nyamso olayan bir losan da bağcı giden yine bağcı dişi Dücü işe de başa sümüz olayan şinan yazdı tüyü kolu gibi loku puçu loksun ki bağcı giden yine bağcı dişi Dona şebe kaçırdı ucu zaman Dücü işin de şi de şişi so Dona sun diye mena tümeş bağcı giden yine bağcı dişi Denzi inşa ve deme tuğdün kendin ama tabak kolu sumu gibi kemat Dana tepe gibi sadece civarime gerek yöne bağır gözeme giden kundu umutu umu geye damatı da samcura mıyan biraz yiyeceğin çamde nöde kese belli ki teka kâsı şokun kâvı gözeme tajan tekne yonzu tembe lam kâşin semgi samut davarla tersun kombe çıktı sabayı tenyü tende sağla nyurişo namge tekdu göbe semşen çir tuha kese yonu cebala şumda genşin lalu bebatan yeşil dümbe çoken çıkışı. Daha ki lüden loncu kevanın manum deve gürü yuvadı. Teda kuyki tuge kanşi ve tekün dağla yonsu mümürşu. Tanya tonju çanda mebaşı meşebi kuyken. Dege peyla çıbadağa müyada dege zuva minye doğa çeye bağa tanıya çıyum. Dikedin dona çizin ama ne badım onu ve dungi ne badı çizin ama daha kevanı dungu da gibi. Pendiye çıbı niye doğun yuvara çıba çıba niye teme tuşiz niye. Çizin niye gibi şükür gümü de uğrusun nefine anlamı. Çizi bunu günle çalışmayın çünkü ben bazen şimdi ne gibi ben bak çalışıyorum ama acaba yoksa sabah şimdi kancayın ki cezno da gibi değil la tüm mesele ki her tanrı da ben benimce tuğ gibi denize gireceğim de bana anan ki tamam çünkü ben de aşık gibi mi değil mi de sosu da çağır be kanım ne mi gider ne bu şimdi niye tüy ki tanrı yani çünkü düşe sonra mı diye bana yapam ben bunu tarbi yüne yani sonra ben de şimdi şundan yapam anne yüme tak pazar bekinde panço 추상은 남들이 셔셔 주주 최대 장례상도 달조시 지도 빼기 물네 우용 따라서 좀 전에 내게 내 따봐 장례상도 달조시 아직
За бурхан багш миний шашин одоо умраас умарт дэлгэрнэ гэж одоо айлцсан байдаг. За энэ нь үнэхээр тийм юм. Энэ тхэгт одоо бурхан дэшин дэлгэрсэн бол түүнээсээ хоошоо одоо умарт одоо үзүүгийн одоо төвдөд бол үнэхээр дэлгэрсэн. За төвдөд бол одоо бурханы шашин одоо бүрэн гүйцэд дэлгэрсэн. За тэгээ төвдөөс бол одоо үнэхээр одоо их Монголын нутагт бол одоо бурханы шин одоо бурханы шин одоо сонгодог одоо энэ бүрэн гүйцэд одоо бурханы шашин бол одоо их Монголын орон дэлгэрсэн юм а гэж. Подкаст гэдэг бурхан багшийн одоо сургууль дотор бурхан багшийн одоо дүр байдаг, сэрэл дүр байдаг. За энэ сүрэг энэ дүр одоо дүрийн одоо яг одоо за тэгээ энэ дарамслаад одоо энэ бурхан багшийн одоо энэ зүгдөр буюу үснэр дээр нь одоо нэг юм эрдэнэ үр хийж бэлдэж өргөсөн юм байна. Тэгээд ингээд яг тэр үед одоо дарамслаад хийсэн хэмжээ нь одоо бурхан багшийн одоо тэр үснэрийн одоо дээд одоо дээд одоо тэргүнд нь одоо ингээд өрхөд яг хэмжээ нь одоо ингээд таарж ясан. Тэгээд би тэр үед бас их бэлгшээж ясан гэж. За ингээд манай гарагт дэлхийд хүмүүс бол одоо зовж шаналж байгаа маш олон хүмүүс байна. Хүмүүс өөртөө одоо бий болгосон олон одоо асуудлууд бид одоо хүмүүс хүн төрлөختөнд одоо нүрэлж байна. Үнэхээр одоо харамсалтай гэж. За тэгээд хүмүүсийн одоо өөртөө бий болгосон одоо энэ олон саад бэрхшээлүүд бүгд арилах болтугай. За тэгээ дараад нь одоо шашин хоорондын одоо ив нэгдэл одоо бий болж одоо шашин хоорондын одоо зөрчилдөө арилах болтугай. За тэгээд энэ одоо энэ шашин дэлгэрхийн одоо энэ ёроолыг бол одоо далаа өгш одоо өөрөө одоо зохиосон энэ ном байна. Тэгээд энэ номынхан одоо амин гişиг одоо энэ одоо хүмүүс төгөртэйж байгаа юм. За ингээд энэ номыг бол одоо далаа өгш бодгаяд байхдаа одоо энэ номыг зохиосон байна. За тэгээд энэ ном мунд гарсан одоо ерөөл бүхэн бүгдээрээ биелэх болтугай гэж ингэж одоо ерөөл талсан байна. За ингээд бид бүхэн бүгдээрээ буян хураасан одоо буйна одоо зориулах хэрэгтэй. Санхүүжилтийг одоо олон нийтэд танилцуулах одоо ийм надад нэг одоо барууны нэг эмэгтэй одоо чин сэтгэлээсээ хэлсэн одоо хүмүүс одоо далалам ном номлоод одоо мөнгө аваад байна гэж ингэж бодож магадгүй шүү гэж ингэ надад зөвлөсөн юм аа. Тэгээ ер нь бол одоо би одоо ингээд тий би одоо номын айлдвараас бол одоо би ингэж
одоо нам мөнгө авдаггүй. За төвдийн одоо эрдэнэгэн одоо мундаг эрдэмтэн лам одоо За тэгээд ингээд төвдийн нэгэн эрдэмтэн лам одоо юу гэж хэлсэн бэ гэхээр одоо ном лам багш ном номлоод буцаага шамдэр нь ингээд өргөл өргөж байгаа нь бол одоо баг бизнесийн одоо худал бизнес маягтай одоо ингээд харагдаж байна. Тэгээд би бол одоо ерөөс ном номлоод хизээч одоо шамнараас одоо өргөл авахгүй гэж одоо өөртөө ам тангар өргөсөн байдаг. Тэгээд түүний одоо түүнтэй адилхан одоо бий ч гэсэн одоо энийг дагддаг юм аа. Тэгээд ингээд би бол одоо энэ ном номлоод одоо номын номлын ном номсны хариуд одоо би мөнгө төр ерөөсөө авахгүй гэж одоо ингэж одоо өөртөө одоо юм бас адилхан юм ам тангар хөргсөн. За тэгээд нэг одоо номын айлдвар бол одоо болох үед билет зараад нилээ их одоо нилээ их номын айлдвар одоо 70 хүний номын айлдварыг одоо зохион байгуулад нэг одоо төрийн бус байгууллага бол их одоо баяжсан байна. За тэгээд одоо энэ одоо байгууллагт нь одоо ингээд одоо тэгээд ингээд нөгөө одоо энэ номын айлдварыг одоо барууны нэг номын айлдварын одоо зохион байгуулсан тэр одоо байгуулга нь бол одоо байгуулга номын айлдварын дараагаар одоо энэ орлого орсон зарлаг гаргасан гэдэг бүгд ингээд танилцуулах хэрэгтэй гэсэн чинь тэр одоо байгууллага биднэрт ийм одоо ёс байхгүй бид нар ийм журам байхгүй гэж одоо ингэж хэлээд танилцуулаг бай гэж. За тэгээд ер нь бол одоо тэгээд би одоо өнөөс хойш одоо энэ номын айлдвартай холбоотой орлого зарлагыг нь бол одоо олон нийтэд танилцуулах хэрэгтэй гэдэг одоо ийм хатуу байж өртөө байдаг. Одоо энэ одоо журмын дагуу одоо энэ танилцуулгыг одоо санхүүгийн танилцуулгыг одоо танилцуулж байна. Сүгөр төгөм сиди томе энэ номын одоо айлдвартай холбоотойгоор одоо цуглсан мөнгө нь бол 600 мянган одоо ийм Сүйсийн одоо Сүйс франк одоо цуглсан байна. Чонсон нэги мөнгө лопси нэги сумдон. За тэгээд зарлаг гараад одоо үлдсэн мөнгө нь бол одоо 20 мянган одоо ийм франк мөнгө одоо Швейцарийн одоо франк үлдсэн байна гэж. Тэгээ Сүйс санэсу энэ Швейцарт Швейцарт одоо амьдарч байгаа энэ одоо төвд иргэдэд мөн одоо энэ бурхны шашин одоо соёл уламжлалыг дэлгэрүүлэх одоо ажилд одоо зориулах ёстой гэж одоо ингэж одоо даллалын офисоос одоо ингэ шийдвэр гаргасан байна. Гөньөр зитэг мама камзан сөдэ гадэ бодонла жимби шүэ шүэ. За ингэ дэлгэрэнгүй одоо танилцуулгыг бол одоо наривчилж байгаа гаргаад одоо далаламын офист одоо өргөх болно гэж. Одоо өгшийн зүгээс одоо Дэлхийн одоо хүн төрөлхтний одоо хүн төрөлхтний сайн сайхны төлөө зорж өвөл хэрэг одоо хийдэг. Үүн дотроос одоо ялангуяа одоо манай Швейцарт амьдарч байгаа одоо төвөд олон хүмүүс байгаа. Тэгээ энэ хүмүүст одоо энэ хүмүүст зориулж одоо номын айлдвар одоо зохион байгууллаа. Тэгээ энэ бүгдэд одоо баярлаа. Чин сэтгэлээс одоо талархал илэрхийлье гэж. Эвэн чигё капсу. Сүйста Левенштайн пүримима тигзоне зэрим юнла таланда сунгёбки чару шүйэна тэми цэбэ таланвада. За ингээд энэ удаагийн номын айлдварыг одоо зохион байгуулахад одоо сайн дурын одоо маш олон хүмүүс энэ ажилд одоо гар бие оролцсон. За тэдгээр хүмүүс бүгдд нь одоо талархал илэрхийлье. Тад кино гонза гэмгэн чэмбо чо гузи шабе гэгэ дэнжи. За ингээ цаашдаа одоо дэргийн гэгэнтэн одоо далай багшийн одоо үйл зэрэг нь
улам дэлгэрч урт удаан наслаж эрүүл их урт удаан одоо наслах хүсэн ерөөж түүний одоо айлцсан сургаал номлог одоо бид бүхэн одоо биелүүлэн гэсэн одоо ийм эрүүл тавьж одоо талархал илэрхийлж байна гэж. The life of my teachers, Trisha. Honey, Mr. Daniel, I can please, can you please present the номын одоо нэр нь бол одоо миний багшийн амьдрал гэдэг нэртэй одоо ийм ном байгаа юм байна. Тэгээ энэ номын одоо нээлтийн хийж байна. Үгийн одоо эхний хувийг далаа өгшөд одоо танил өргөж байна. Хоосон чанарын одоо ойлголт их сонирхолтой болгох гол одоо болгосон гол хүн бол одоо Монголын ойд үзэгний гэж хүн байсан. Тэр Монгол одоо Монголын ойд үзэгний гэдэг хүн бол одоо шүтэн барилгын одоо Магдалаас тэр хоосон чанарын одоо гаргасан нэг одоо шүлгийг одоо энэ үнэхээр одоо маш хэцүү байна. Маш хэцүү байна гэж одоо ингэж хэлдэг байсан. Одоо миний хувьд бол энэ ойлгомжтой байдаг байсан гэж тэгээд одоо би зарим үед одоо надад бас ингэ нэг юм одоо бардам сэтгэл одоо төрөөд байгаа. За тэгээд одоо их сурвалж одоо том сурвалжуудад одоо сурвалжийг заасан хөтөл заасан одоо гол багш маань бол одоо Лингэрэн Бүжи юм. Грож нагурж шүгрэ. Тэгээд багш бол одоо их энэ ширүүн дүртэй ийм хүн байсан. Тэ шүгөө юмзын намрэ. Та Тэчэрэн Бүжи бол одоо сүүлд одоо миний багш болсон. Та надад одоо их сургаал их айлддаг байсан. Лингэрэн Бүжи бол одоо төдийл их юм ярьдггүй ийм хүн байсан. Тэчэрэн Бүжи надад нэг түүх ярьсан. Тэгээд Лингэрэн Бүжи байхгүй үед би Тэжээрэн Бүжи одоо багшаас ном одоо хөтлөөл заалгадаг байсан. За тэгээд Тэжээрэн Бүжид өөр нэгэн одоо лам нэг лам одоо Тэжээрэн Бүжигийн дотны нэгэн лам нь одоо тэр Тэжээрэн Бүжид их одоо дотнчил зөвлөгөө өгсөн байна. Энэ одоо 70 лам энэ 70 лам бол одоо их одоо сахилахгүй аюултай одоо хөвгчөө одоо энийг бүр сайн одоо ингэж ном зааж ингэж одоо ингэхгүй бол одоо ерөөсөө болохгүй шүү гэж одоо ингэж бүр одоо зөвлөгөө өгч гэсэн. Тэгээд одоо би тэр хүний одоо Тэжээрэн Бүжи өөрөө юу гэж ялцсан гэхээр одоо би одоо тэр хүний зөвлөсний дагуу одоо ингэж ширүүн бай, жоохон хатуу бай гэж ингэж бодё, хатуу бай гэж бодсон ч би тэгж чадахгүй байна. Ягаад гэвэл энэ жоохон хүүхдийг одоо ингэж хатуурхаж одоо болохгүй шүү дээ гэж ингэж одоо боддог байсан гэж. Харин Лингэрэн Бүжигийн хувьд бол одоо надад их ширүүн, их хатуу ханддаг байсан гэж. Миний одоо хамгийн одоо гол гол одоо том одоо ном сургаалууд, нуус тарнийн одоо гол гол өвдсүүд энэ суралцахад одоо хамгийн одоо голтож ном заасан багш минь бол одоо миний Лингэрэн Бүжи багш шүүсэн. Одоо ер нь бол одоо үнэхээр одоо том том сургаалуудыг ном зохиолуудад одоо зохиолуудыг заалгасан учраас миний хувьд бол маш их одоо ачтай багш юм аа.
хожим одоо лэнгэрэн бүжээ даруул. Дэдэр лүнгдэн сурж ин. Пэжэ дэнэ инэ марэ, да, дүнгэн гэдан тагэшэ адэрэ. Цэжэ гэн юон тэнэ кэдэ гэ. За ингээд Лингэрэн бүжгийн одоо багшаар би хоосон чанарын одоо сургаалыг ном заалгаад тэгээд дараад нь ингээд бэлсгэлд ингээд сууж явах үед суусан байдгаар ингээд бэлсгэлд одоо суугаад дараагаар бол одоо манай одоо миний Лингэрэн бүжгийн багш надад юу гэж ялцсан бэ гэхээр төв одоо төд удахгүй одоо нэгжрүү одоо болох юм байна гэж одоо ингэж одоо айлцсан байдаг. Тэгээд энэ нь бол одоо ирээдүйг одоо бошиглож одоо ирээдүйг зүгнэж одоо айлтчихсэн одоо ийм айлдар байсан юм шиг байна. Ягаад гэвэл би одоо энэ хоосон чанарын одоо сургалт нэлээд одоо суралцсан надад одоо бас тодорхой хэмжээний одоо энэ хоосон чанарын одоо ойлголт одоо баттай ойлголт одоо төрсөн онлайн одоо ойлголт одоо төрсөн тэгээ энийг одоо бэлгэдэж хийсэн юм бол уу гэж ингэж одоо бодож байна. За тэгээд ингээд Лингэрэн бүжгийн одоо намтрыг бичиж гэж одоо надаас энэ Лингэрэн бүжгийн намтрыг одоо надаас нэтэ асуусан юм аа тэгээд би одоо өөрийн мэддэг одоо түүхээ бүгдийг одоо ярьж өгсөн. Тэгээд ингээд энэ номыг одоо англи хэлээр бичсэн байна. I very much appreciate. Thank you. Кушаа хийорэ. You have something? Мара кешаа хийорэ. Oh, thank you. I appreciate. За ингэж өндөрлөө та бүхэнд баярлалаа гэж.